Sangye Chodang Zogye Shonang La Shangcho Padu Dangne Gyab Dage Jinso Gyewe Tsonam Gye Drola Penshar Sangye Sangye Chodang Zogye Shonang La Shangcho Padu Dangne Gyab Dage Jinso Gyewe Tsonam Gye Drola Penshar Sangye Sangye Chodang Zogye Shonang La Shangcho Padu Dangne Gyab Dage Jinso Gyewe Tsonam Gye Drola Penshar Sangye Drola 다 gyarse shemo khiwa lin tsewe tene chungchung shemo khirab ki le di nane nane shoji dami ten la pepa. Бодисаттва Шанти Дэва нэгэн зохиосон Бодисаттвын явдалд орохуй номны 9 дугаар бүлэг болох Билгүүний одоо бүлэг. Тэр дотроо нөгөө хоосон чанар, юмсын одоо хоосон чанарыг одоо тодорхойлох гэдэг байгаа. тэне лү чэнба нэргя, цурва чэнба нэргя, чэнба нэргя yi наны та цурва чэнба нэргя гам рогу ёрэс. Тэгэхээр дөрвөн дүрдлийг одоо ойр агуулах дотроо биеийн дүрдлийг одоо ойр агуулах болон мэдээ эсрийн одоо дүрдлийг ойр агуулах хэсэг дээр одоо явмаа. Та канжи цурва сэя тэ ко риква ла тэна юнгу юрвас. Тэгэхээр цорвоо буюу сэрэмжгүй мэдрэхүй гэдэг зүйл маань хүрэлцэхүүгээс одоо гарч байгаа маа. Риква сэя тэ юанна хисүн чэвал тэна юнгу юрва. Тэгэхээр хүрэлцэхүй гэдэг зүйл нь орон болон тийм мэдэл эрхтэн гурав одоо учирснаас одоо үүсэж байгаа маа гэж. та ко чета мата маши ви цэна эне кота 지 yuanna хисүн чэвал тэна тэн цорва дэдүн жая тэ юар да. Тэгэхээр одоо юу ажиглан шинжилээгүй байгаагаас одоо өмнө орон болон тийм мэдэл эрхтэн гурав учирснаас одоо түшиглэн хүрэлцэхүй үйл одоо үүсэж байгаа маа. та хин цэвэ цэна тэян тэн риква тэян тэн миний бас унгу юрэс. Тэгэхээр ажиглан шинжилээд одоо үзэх юм бол хүрэлцэхүй буюу тэр зүйл нь бол одоо бас шинжилээд ирэхээр байхгүй одоо болчихоод байгаа маа. риква ран хи мажна ане риква ле тэне чунг цорва тэян тэн 간제시 랑 이 줍줍 요 말에 сунгу юрэс. Тэгэхээр одоо мэдрэхүй хүрэлцэхүй гэдэг зүйл нь өөрийн мөн чанараасаа одоо бүтээгүй байх юм бол тэрнээс одоо түшиглэж одоо гарч байгаа сэрэмжгүй буюу мэдээ хүрэл гэдэг зүйл нь бол одоо өөрийн мөн чанараас ажиллах бүтээгүй болно. 테다 риква 요 메나 цорва 칸 숑 와 주스 다 риква демба 마조 발라 텔라 테네 цорва деванти кар каван демба чоба тэне юа 요 марэс. Адилхан одоо тэр мэт хүрэлцэхүй одоо бөө бас бөгөөс аль нь одоо сэрэмжгүй гэдэг зүйл одоо гарах болно. манди чи 돈두이 강게 강라 노와 주르스. 테네 야 지 nga랑 쪽 지 цорва дева ла сиба цорва дунга ла чанду гэло 다 나조 지 용거와 데와 톱야 게시 두깔레기야 dunga 차리야 게시 두깔레기야 다 망모지 용거요 와서. Тэгэхээр сэрэмжгүй гэдэг зүйлээс одоо хамаарсан бидэнд одоо амар амгалан юм уу, зовлон юм уу, амар амгаланг нь одоо олохыг хүссэн хүсэл, зовлонгоос нь одоо хагацахыг хүссэн одоо хүсэл тэргүүт олон зүйлүүд одоо үүсдэг. 마타 마시 웨 цорва дева йори цорва дунгар йори дева нyoya йори дунгар нyoya йорва. Тэгэхээр 제가 때 요와 인두자네 дева тоб야 게시 두깔레 망모 약 요리 дунга чарья 게시 두깔레 망모 약 요리. Тэгэхээр одоо ажиглан шинжлэхээс одоо өмнө бол амар амгалан гэдэг зүйлийг амсан мэдэрч байгаа, зовлон гэдэг зүйлийг одоо амсан мэдэрч байгаа маа гэж. Тэгэхээр амар амгаланг одоо бүтээхийн тухайд бэрхшээлийг маш их одоо үйлддэг. А зовлонгоос нь хагацахын тухайд хатуужил бэрхшээлийг одоо маш ихээр одоо эдэлдэг. 다 hin세 цэна тэнэ 야 노지기 цорва дунгар сая тэха 요 마리 тэнэ 노 노지기 다 갈라고리 데 노자기 다сая тэнэ 요 마리. Тэгэхээр ажиглан шинжилээд одоо үйлдэх юм л хорлолж үйлдээд одоо байгаа тэр мэдрэхүй гэдэг зүйл нь ч одоо байхгүй, ажиглан шинжилээд үзэх юм бол эзэнд одоо бариад байгаа би гэдэг зүйл нь ч одоо байхгүй маа гэж. 강제 ཚོར་བ་འགག་མེད་ཚོར་བ་ཡོད་མ་ཡིན་ལ་དེ་ནས་ཁམས་དེ་དོ་ནི་སྲིད་པ་ཇི་བཞིན་མཐོང་མི་འགྱུར་ཟེར་དེ་ནས་ཡ་རྣལ་འབྱོར་པ་གིས་དེ་ནས་དབུ་མ་པའི་རིགས་པ་ལ་བརྟེན་ནས་བརྟགས་དང་དཔྱད་ཅིང་བཙལ་བའི་ཚེ་ན। Тэгэхээр егөөзөр одоо төв үзлийн одоо учир шалтгааны одоо үүднээс сайтар ажиглан шинжиж одоо үйлдэх юм бол ཚོར་བ་བདེ་སྡུག་མྱོང་བ་པོ་གང་ཟག་ཡང་བདེན་པ་གྲུབ་ཡོད་མ་རེད་ལ་དེ་མྱོང་བྱེད་ཀྱི་ཚོར་བ་དེ་ཡང་བདེན་པ་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར۔ Тэгэхээр нөгөө амсан мэдрээд байгаа буйтгал гэдэг зүйл нь ч одоо өөрөө одоо үгүй юм. Үнэнээсээ одоо бүтцэн байдлаар одоо үгүй юм. Амсран одоо мэдрэгдээд байгаа тэр сэрэмжгүй гэдэг зүйл нь ч гэсэн өөрийн мөн чанараасаа бүтснээр одоо байхгүй юм аа гэж. ཞེས་འཁོར་འདས་ཆོས་རྣམས་མ་ལུས་པ་སྣང་རང་གི་སེམས་ཀྱིས་བཏགས་པ་ཙམ་ཟེར། འཁོར་བ་དང་མྱང་འདས་ཀྱི་ཆོས་གང་དང་གང་ཡིན་པ་ཡིན་ན་ཡང་ཁོ་སྣང་བ་ནང་བཞིན་སྡོད་ལུགས་ནི་མ་གྲུབ་པ་ནང་རང་གི་སེམས་ཀྱི་སྒོ་ནས་ཕར་བཏགས་པ་ཞིག་དང་ཆགས་བསྡད་ཡོད་རེད། Тэгэхээр орчлон гэдэг юм уу, орчлонд одоо байгаа үзэгдээд байгаа зүйл нь бол ажиглан шинжээд одоо үз сайтар үзэх юм бол өөрийн зүгээс одоо бие даагаад одоо бүтцэн байх зүйл бол одоо өчүүхэн төдий ч одоо байхгүй юм аа. Бүгдийг нь одоо оюунаар одоо цаашин томьёолон нэрийдсэн байдлаар л одоо бий байгаа юм аа гэж. སེམས་དེ་ཡང་བརྟགས་ན་སྐྱེ་འགག་བྲལ་གནས་ལུགས་དབུ་མ་ཧོ་ཟེར་ད་མདོ་གི་སེམས་དེ་ཡང་བརྟག་ཅེས་ཤིང་ཚེ་བ་ཡང་སྐྱེ་བ་དང་འགག་པ་བྲལ་བ་རེད་སྣང་བ་ན་ཅིག་ཡོད་མ་རེད། དེར་དེ་ལྟར་གནས་ལུགས་ཀྱི་ངོ་བོ་དབུ་མ་བ་སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་དེ་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་དེ་ནི་ཡང་དོན་དུ་གྲུབ་ཡོད་མ་རེད་གསུང་གི་ཡོད་རེད། Ажиглан одоо шинжээд одоо үзэх юм бол цааш нь нэрийдлийн төдийгөөр одоо үзээд байгаа оюун нь ч өөрөө өөрийн мөн чанараасаа одоо бүтсэн зүйл одоо байхгүй. Тийм учраас одоо орон хийгээд оронтонд одоо бариад орноо одоо бариад байгаа оюун тэргүүтий зүйл нь аль аль нь одоо өөрийн мөн чанараасаа үнэнээсээ бүтсэн зүйл гэж өчүүхэн ч одоо байхгүй юм аа. དེ་གནས་ཁམས་འདི་ཐོག་ནས་སྲིད་པ་ཇི་བཞིན་ལྡོག་མི་འགྱུར་སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་མ་གྲུབ་པའི་གནས་ལུགས་དེ་ཡག་པོ་ཞིག་མཐོང་བ་ཡིན་ན། དེ་ནས་ཡང་འཁོར་བ་སྲིད་པ་ཅི་ཕྱིར་ལྡོག་མི་འགྱུར་ཟེར་དེ་ནས་འཁོར་བ་ལས་ག་རེ་བྱས་ལྡོག་མི་འགྱུར་དེ་ནས་འཁོར་བ་ལས་གྲོལ་ཐུབ་ཀྱི་རེད་ཟེར་བ། Үнэхээр одоо тэр цагт үнэлэхүй тэр одоо үзлийг нь одоо мэдэж одоо үйлдэх юм бол орчлонд одоо шунаад байгаа хуйрцгуу гэдэг зүйл бол буцахгүй байхын одоо арга үгүй юм аа гэж. ང་རང་ཚོ་ཆགས་སྡང་གང་དང་གང་སྐྱེ་བ་ཡིན་ན་ཡང་ཆགས་པ་སྐྱེ་བའཡུལ་དེ་རང་དབང་བའི་ཅིག་གི་སྟེང་ནས་གྲུབ་པ་དེ་འདྲའི་ཞིག་ལ་ཞེན་པར་བྱས་ནས་དེ་ནས་ཡང་ཞིག་ཡིད་དུ་འོང་བ་ལ་བརྟེན་ནས་སྲེད་པ་སྐྱེ་ཡིད་དུ་མི་འོང་བ་ལ་བརྟེན་ནས་སྡང་བ་སྐྱེ། འོ་དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནས་ཡང་སྡིག་པ་རྣམ་པ་སྣ་ཚོགས་བསགས་ཀྱི་ཡོད་རེད་བ་ཟེར། Тэгэхээр бидний одоо уур шунал гэдэг байгаа зүйл нь бол цаад орноо үнэхээр өөрийн мөн чанараасаа одоо бүтцэн өөрийн эрхээрээ одоо бий болцсон юм шиг одоо үзээд тэгээд сэтгэл таатай харагдсанд нь шунал төрөөд сэтгэл таагүй харагдсанд нь одоо уур төрөөд уур шунал төрсний одоо түшиглэн элбээн олон одоо зовлонгийн уг шалтгаан болсон хилэнц түдгэрийг хурааж байгаа юм аа. འོ་དེ་འདྲའི་གི་ཆགས་སྡང་ཚང་མ་ཡུལ་བདེན་པ་མ་གྲུབ་པ་ལ་བདེན་པ་གྲུབ་པ་ཞེན་པའི་དབང་གིས་ཡོང་གི་ཡོད་རེད། За тэгэхээр тэр уур шунал тэргүүтээ зүйл нь бол үнэхээр үнэнээс бүтээгүй байгаа зүйлийг үнэнээс бүтцэн юм шиг үзээд тэрний эрхэнд орж одоо үйлийг одоо үйлдэж байгаа юм аа. བྱས་ཙང་གཏི་མུག་བདེན་འཛིན་གྱི་གཉེན་པོ་བསྟེན་ཐུབ་པ་ཡིན་ན་དེ་ནི་འདོད་ཆགས་དང་ཞེ་སྡང་དང་ཁོང་ཁྲོ་ང་རྒྱལ་ཚང་མ་ཁོ་རང་བཞིན་གྱིས་མར་ཞི་འགྲོ་གི་ཡོད་རེད། ལུས་ལ་ལུས་དབང་བྱེད་བཞིན་དུ་གཏི་མུག་ཀུན་ལ་གནས་བྱས་ཤིང་དེ་བཞིན་ཉོན་མོངས་ཐམས་ཅད་ཀྱང་གཏི་མུག་བཅོམ་པས་བཅོམ་པར་འགྱུར། Тэгэхээр одоо хүмүүс бүхний одоо уг одоо болж байгаа юманд одоо мунхраад байгаа тэр мунхарсан одоо үзлийг л үндсээр нь одоо хорж чадах юм бол тэрнээс одоо үндслэн одоо гарсан уур шунал тэргүүтээ зүйл нь аяандаа одоо хоригдох болно гэж. Биений мэдрэхүй гэдэг зүйл нь биеэр бүгдээрэнг нь одоо түгсэн байгаа шиг тэр мунхагийн одоо өдөөгдсөн шунал бүхэн одоо шунал гэх юм уу уур тэргүүтээ зүйлийн бүхэн түгэж одоо үйлдэж байгаа нь бол мунхаг учраас тэр мунхагийг хориход юм бол тэрний гишүүн болсон зүйлүүд нь аяандаа бүгд хоригдох болно гэж. ང་རང་ཚོ་མྱོང་ཡག་གི་ཚོར་བ་བདེ་བ་དང་སྡུག་བསྔལ་ཟེར་ཡག་དེ་ཚོ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་གཏན་ནས་མེད་པ་ཡིན་ན་ཡང་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་མེད་པ་ཡིན་ན་ཡང་ཟེར། Тэгэхээр бидний одоо амсаад байгаа амсан мэдрэхүйгээс одоо үүссэн амгалан гэдэг юм уу амсан мэдрэхүйгээс одоо үүссэн зовлон гэдэг зүйл нь ажиглан шинжилээгүй байхад өөрөө мөн чанараасаа бүтэж байгаа юм шиг үзэгдэж байгаа боловч གཏན་ནས་མེད་པ་ཡིན་ན་ཡང་ང་ཚོ་ཕན་གནོད་དངོས་སུ་འབྲེལ་ཡག་གི་དེ་ནི་ཡང་ཚོར་བ་པོ་དང་ཚོར་བ་ཟེར་ཡག་བདེ་སྡུག་གཏན་ནས་མེད་པ་ཟེར་གྱི་ཡོད་མ་རེད། ལྟ་བའི་རང་བཞིན་བཙལ་བའི་ཚེ་མ་རྙེད་པ་དེ་མེད་པ་མིན། ལྟ་བའི་གི་རང་བཞིན་བཙལ་བའི་ཚེ་བརྟགས་ཤིང་བཙལ་བའི་ཚེ་ན་མ་རྙེད་པ་དེ་མེད་པའི་དོན་མ་རེད། ཟེར་ནི་ཡིན་ཚེ་ང་རང་ཚོ་གི་བདེ་སྡུག་ག་ལ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་མེད་པ་ཡིན་ན་ཡང། ཅིག་དངོས་སུ་ཕན་མཁན་དང་དངོས་སུ་གནོད་མཁན་ཚོར་བ་བདེ་བས་ཕན་གྱི་ཡོད་རེད་ཚོར་བ་སྡུག་བསྔལ་གྱིས་གནོད་ཀྱི་ཡོད་རེད་དེ་འདྲའི་གི་ཕན་གནོད་ཀྱི་འབྲེལ་བའི་ཚོར་བ་དང་ཚོར་བ་མྱོང་བ་པོ་གཏན་ནས་མེད་པ་མ་རེད་ཟེར་ད་གཏན་ནས་མེད་པ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་གཏན་ནས་མེད་པ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་མ་རེད་ཟེར། གཏན་ནས་མེད་པ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་མ་རེད་ཡོད་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Тэгэхээр бидний одоо амсаад байгаа мэдрэхүйгээс одоо үүссэн амар амгалан гэдэг юм уу, зовлон гэдэг юм уу, тэрийг одоо амсаад байгаа, амсан мэдрээд байгаа будгал гэдэг юм уу. Энэ зүйл нь ажиглан шинжээд байхад өөрийн мөн чанараасаа өмнөөсөө бүдчихсэн зүйл байхгүй ч гэсэн байхгүй бол одоо биш юм аа гэж. ཡོད་པ་ཡིན་ད་ཡོད་ཚུལ་དེ་ག་རེ་ད་མི་བདེན་པའི་ཚུལ་གྱིས་ཡོད་རེད། བདེན་པ་མ་ཡིན་པའི་ཚུལ་གྱིས་ཡོད་རེད། Байгаа боловч байгаа тэр нь өмнөөс бүтээгүйгийн ёсоор одоо байгаа юм аа. རྨི་ལམ་དང་སྒྱུ་མ་དང་ཨོ་ད་སྒྱུ་མ་མཁན་གྱིས་རྟ་གླང་གིས་སྤྲུལ་པ་དེ་ནང་བཞིན་ཞིག་ཡོད་གསུངས། Тэгэхээр одоо зүүдний одоо зүүд шиг зэрэглээ шиг илбээр бүтсэн илбийн орон мэтээр үзэгдэж одоо харагдаж оршиж байгаа юм аа гэж. མཐོང་བའམ་ཡང་ན་རིག་པ་ཡང་རྨི་ལམ་སྒྱུ་འདྲའི་བདག་ཉིད་ཀྱིས་ད་ང་ཚོ་ཞིག་མཐོང་བ་དང་དེ་ནས་ཡང་རེག་པ་དང་དྲན་པ་ལ་སོགས་པ་མཐོང་ཐོས་དྲན་རེག་གི་ཚོར་བ་བདེ་སྡུག་གང་དང་གང་ཡིན་པ་དེ་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་ཡོད་མ་རེད་དེ་ནས་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་མེད་པ་ཡིན་ན་མེད་མི་དགོས་པ་རྨི་ལམ་སྒྱུ་འདྲའི་བདག་ཉིད་ཞིག་ཞིག་སྣང་ཚུལ་དང་གནས་ཚུལ་མི་མཐུན་པ་དང་རྨི་ལམ་དང་སྒྱུ་མ་དང་འོ་ད་དེ་ནང་བཞིན་ཞིག་དེ་ནི་བརྫུན་པའི་ཚུལ་གྱིས་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр бидэнд одоо харагдаад үзэгдээд байгаа зүйл нь үнэхээр өөрийн мөн чанараас өмнөөсөө бүтсэн зүйл байхгүй хэрнээсээ одоо ажиглан шинжилээд одоо үйлдэх юм бол өөрийн мөн чанараас өмнөөсөө бүтсэн зүйл байхгүй ч гэсэн яг зүүдний орон шиг одоо юуны зэрэглээний одоо үзэгдэж байгаа шиг илбээр бүтсэн орон шиг үзэгдэж одоо харагдаж байгаа юм аа гэж. སེམས་དང་ལྷན་ཅིག་སྐྱེས་པའི་ཕྱིར་ཚོར་བ་དེ་མྱོང་མ་ཡིན་ཟེར་ཚོར་བ་ཟེར་དང་སེམས་དང་ལྷན་ཅིག་ཏུ་སྐྱེས་པ་ཡིན་ཙང་དེ་རང་དང་མཚུངས་ལྡན་དུ་གྱུར་པའི་སེམས་དེ་གིས་ཚོར་བ་དེ་ནི་མཐོང་ཡོད་མ་རེད། Хүрэлцгүү тэр нь бол сэтгэлтэй хамт одоо үүссэн སེམས་ད་ཚོར་བ་དེ་ཀུན་འགྲོ་ལྔ་ནང་ཡོད་དུས་སེམས་དང་མཉམ་དུ་ཡོང་གི་རེད་བ་དེ། ལགས་སོ། མཉམ་དུ་ཡོང་བའི་ཁོ་རང་དང་མཚུངས་ལྡན་དུ་གྱུར་པའི་སེམས་དེས་ཁོ་རང་ཚོར་བ་དེ་མཐོང་ཟེར་གྱི་ཡོད་མ་རེད། За тэгэхээр өөртөө нь одоо хамт нөхөр болсон оршсон одоо тэр сэтгэл нь өөрийг нь одоо харсан гэж одоо үзэхгүй гэж. འོ་དེ་འདྲའི་སྤྱིར་བཏང་ང་ཚོ་མྱོང་བྱ་མྱོང་བྱེད་ཟེར་ཡ་དེ་ལ་འབྲེལ་པ་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་པ་དང། Тэгэхээр нэг нь амсан одоо мэдэрч байгаа, нэг нь амсран мэдрэгч гэдэг хоёр зүйл маань бол хоорондоо маш их одоо барилдлага юм аа гэж. དེ་ནས་རྫས་ཐ་དད་དུས་མཉམ་དེ་ལ་བདག་གཅིག་འབྲེལ་འགྲོ་དགོས་མ་གཏོགས་དེ་ལ་ཡང་དེ་བྱུང་འབྲེལ་རྒྱུ་འབྲས་ཀྱི་འབྲེལ་པ་འགྲོ་ས་ཡོད་མ་རེད་བ། Уг одоо хөрөнгө болсон зүйл нь тус тусдаа нэгэн цагт оршиж байгаа зүйл бол хоорондоо уг бүрийн шалтгаанаар оршино гэж одоо байхгүй гэж. བྱས་ཙང་མཚུངས་ལྡན་བཅས་ཀྱི་ཞིག་མི་འཛིན་པ་དེ་ད་ལྟ་འདི་ནང་པའི་གྲུབ་མཐའ་ཚང་མ་གིས་དེ་ནི་ཡ་ཁས་ལེན་གྱི་ཡོད་པ་ད་གུ་མཚུངས་ལྡན་ཞིག་གོ། Нөхөрсөлтөөр хамт оршиж байгаа зүйл нь нэг нь нэгнийг онохгүй гэдэг нь бол Бурхны шашны одоо аль ч ёсны үзлээр бүгдээрээ хүлээн зөвшөөрдөг гэж. བྱས་ཙང་ཀ་ཚོར་བ་མྱོང་མྱོང་ཟེར་ཁོ་དང་མཚུངས་ལྡན་གྱི་སེམས་འདི་ད་མྱོང་དགོས་མ་རེད་ཟེར་བ་དང། Тийм учраас тэр амсан мэдэрч байгаа одоо хүрэлцгүү сэрэмжийг одоо амсан мэдрээд байна гэж байгаа зүйл нь өөртэй нь хамт одоо нөхрөөр оршиж байгаа тэр сэтгэл бол амсан мэдрэхгүй юм аа гэж. དེ་ནི་ཚོར་བ་ཟེར་ཡ་དེ་ཁོ་མྱོང་བའི་བདག་ཉིད་ཡིན་དགོས་རེད་བ། Тэгэхээр мэдрэхүй буюу сэрэмж гэдэг зүйл нь өөрөө амсан мэдрэхүйгээс үүсэх зүйл юм аа. སྔ་དང་ཕྱི་མ་སྐྱེས་པས་ཀྱང་དྲན་པར་གྱུར་ཀྱང་མྱོང་མ་ཡིན། རང་གི་བདག་ཉིད་མྱོང་མིན་ལ་གཞན་དག་གིས་ཀྱང་མྱོང་མ་ཡིན་ཟེར་དེ་ནི་ཚོར་བ་དང། ཅིག་ག་རེ་སྔ་དང་ཕྱི་མ་སྐྱེས་པས་ཀྱང་དྲན་པར་གྱུར་ཀྱང་མྱོང་མ་ཡིན་ཟེར། དེ་ནི་ཚོར་བ་ལས་སྔ་མ་དང་ཕྱི་མ་སྐྱེས་པ་དེ་ཚོ་གིས་དྲན་ཟེར་དགོས་རེད་མ་གཏོགས་དེ་མྱོང་ལབ་དགོས་ཡོད་མ་རེད་ཟེར། За тэгэхээр мэдрэхүй буюу сэрэмжийг одоо урьд хойно нь одоо төрсөн тэр нь тэрийгээ дурдах гэж бол үзэх болохоос тэрийг амсах гэж бол одоо үзэхгүй юм аа. མྱོང་ལབ་དུས་མྱོང་བྱ་མྱོང་བྱེད་དུས་མཉམ་དུ་ཡོད་དགོས་རེད་བ། དེ་ནི་འདས་པ་ཟེར་ཡ་སྔ་མ་ཟེར་ཡ་དེ་སྔ་མའི་དུས་ན་ད་ལྟ་དེ་ཕྱི་མ་དེ་སྐྱེས་ཡོད་མ་རེད་ཕྱི་མའི་དུས་ན་སྔ་མ་འགག་ཚར་བ་རེད་དེ་འདྲ་ཡིན་ད་དེ་ནས་ཡང་མྱོང་གི་ཡོད་མ་རེད་ད་དྲན་ཆོག་རེད་བ། Тэгэхээр амсах гэдэг зүйл нь бол хоёулаа нэгэн цагт одоо оршиж байх одоо хэрэгтэй гэж. Урьд гэж байгаа зүйл нь бол өнгөрсөн цаг хугацаанд болчих нь ирээд хойно гэдэг зүйл нь ирээдүйн цаг хугацаанд болчих нь өнгөрсөн цаг хугацаанд ирээдүйн цаг хугацааныхын зүйл нь төрөөгүй учраас ирээдүйн цаг хугацааны зүйлийг өнгөрсөн цаг хугацаанд амсна гэж бол байхгүй маа. Харин дурдах гэж бол одоо байх юм аа. རང་གི་བདག་ཉིད་མྱོང་མིན་ལ་ཚོར་བ་རང་གིས་རང. མྱོང་ཟེར་གྱི་མ་རེད་ད་ངས་ཁ་རྩང་ཡར་རང་རིག་འདུག་མི་འདུག་སྐོར་བཀག་ཚར་རེད་པ་རང་གིས་རང་མྱོང་ཐུབ་ཀྱི་མ་རེད། Тэр хүү буюу сэрэмжгүй тэр нь өөрөө өөрөө өөрийгөө мэдэх гэж бол одоо байхгүй гэж. གཞན་དག་གིས་ཀྱང་མྱོང་མ་ཡིན། དེ་དང་འབྲེལ་མེད་དུ་གྱུར་པའི་ཕྱི་ལོགས་ཅན་གྱིས་མྱོང་ཡང་ཡོང་གི་མ་རེད་པ། За тэрэнд ямар ч одоо барилдлага хамаагүйгээр өөр ямар нэгэн зүйл тэрийг бас амсах одоо биш юм аа гэж. ཚོར་བ་ཟེར་ཡོད་ཡོད་དེ་རེད་དེ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་དེ་ནས་ཁོ་མྱོང་ཉེ་ཟེར་ནས་འདི་མྱོང་འདི་མྱོང་ཟེར་ཞིག་དེ་ནས་ཡང་བཙལ་ཞིང་བརྟགས་ཤིང་བཙལ་བའི་ཚེ་ན་དེ་རག་གི་ཡོད་མ་རེད། Тийм учраас амьсгаа буюу сэрэг гэдэг зүйл нь байх нь бол одоо байгаад байгаа хэрнээсээ яг ажиглан шинжилээд үзэх юм бол яг өөрөө бие даацсан ийм зүйл гэх бол мэдрэгдэх зүйл бол одоо байхгүй юм аа гэж. ཚོར་བ་འགའ་ཡང་ཡོད་མིན་ཏེ་དེས་ན་ཚོར་བ་དེ་ཉིད་མེད་དེ་ནས་ཚོར་བ་མེད་པ་ཚོར་བ་དེ་ཉིད་སྣང་བ་ཙམ་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་གྲོལ་བ་མེད་པ་ཙམ་དུ་མ་ཟད་ཚོར་བ་པོ་དེ་ཡང་བདེན་པ་ཡོད་མ་རེད། Тэгэхээр сэрэмж одоо мэдрэг тэр нь өөрийн мөн чанараасаа одоо бие даацсан зүйл байхгүйгаасаа гадна тэрийг амсаж мэдрээд байгаа амсан мэдрэгч нь ч гэсэн өөрийн мөн чанараасаа бүтсэн зүйл байхгүй юм аа. 어 세상가 아 대달 다음에 ཚོགས་འདི་ལ་འདི་ཡི་ཆེད་དུ་གནོད་པར་འགྱུར་ལབ་དུས་ད་ནང་ཞིག་སེ་པའི་ཕྱོགས་ག་འདྲ་ཡིན་ན་ཡང་ཅིག་གི་བརྟགས་དང་བཙལ་བའི་ཚེ་ན་དེ་ནི་ཡང་ཅིག་གི་མེད་པ་ཡུལ་གྱི་ག་ལ་དགོ་ད་ཕར་རྟོག་པས་བཏགས་ཙམ་ཆགས་ཏེ་ཡོད་རེད། Тэгэхээр аливаа үзэгдэж байгаа, оршиж байгаа зүйл нь ажиглан шинжээд одоо үзэх юм бол өөрийн мөн чанараасаа өөрийн одоо бие даагаад бүтсэн зүйл бол одоо байхгүй. Нисванисаар цаашин атгаглан одоо барьсан л одоо байгаа болохоос өөрийн мөн чанараасаа бие даацсан зүйл өчүүхэн төдий ч одоо байхгүй юм аа. བདེན་པ་གཞན་པའི་དབང་གིས་དེ་ནས་ཚོར་བ་ཅིག་སྡུག་བསྔལ་ལ་སོགས་པ་དང་དེ་འདྲའི་གོ་འདྲེན་དང་འདྲེན་འོང་གི་ཡོད་རེད་བ་གནོང་གི་ཡོད་རེད་བ་དེ་དག་བདེན་པ་རེད་བ་ཟེ། Тэгэхээр өмнө нь барьсан шунаснаас одоо өдөөлтэйгээр амгаланг одоо амсаж байна гэж гардаа татагдан гарч байгаа тэр нь бол үнэн юм аа гэж. 어 ཡིན་ན་ཡང་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་དེ་ནི་གནོད་བྱེད་ཅིག་ཡ་བདེན་པ་མ་གྲུབ་ཡིན་ཙང་ཁོ་ལ་རྒྱབ་རྟེན་གྱི་ཚད་མ་ཡོད་མ་རེད་དེ་གནོན་ཐུབ་ཀྱི་མ་རེད་ཟེར་བ། Тэгэхээр үнэхээр тэр ажиглан шинжилээд одоо үзэх юм бол өөрийнх нь одоо дэвдсэн шалгадаг одоо ухаан одоо байхгүй учраас тэрийг одоо хорлох гэж үнэнээсээ бүтсэнийг хорлох гэж бол одоо байхгүй. ཆོས་རྣམས་ཀྱི་རང་བཞིན་གནས་ལུགས་མཐར་ཐུག་བདེན་པ་མ་གྲུབ་པ་ཟེར་ཡག་འདི་ལ་ཁོ་རྒྱབ་རྟེན་ཚད་མ་ཡོད་རེད། བདེན་པ་མ་གྲུབ་པ་དེ་ལ་བློ་གང་གིས་ཡང་གནོད་གི་མ་རེད། Юмс бүхний өөрийн мөн чанараасаа үнэнээсээ одоо бүтээгүйгээр одоо үнэнээс бүтээгүйгээс хагацсан гэдэг зүйл нь бол тэрийг дэмждэг шалгадаг ухаан одоо байгаа гэж. 어 다 དེ་ཚོར་བ་དྲན་པ་ཉེར་གཞག་དེ་འགྲོ་ས་རེད། Тэгэхээр энэ сэрэмжүү буюу мэдрэхүйг одоо дурдлыг ойр агуулах маань энэ хүрээд гүйцэж байгаа юм аа. ད་དེ་ནས་ཡང་སེམས་དྲན་པ་ཉེར་གཞག་བཞག་ཡོད་རེད་བ། За энээс хойш болонгуут сэтгэлийн одоо дурдлыг ойр агуулах өмнө одоо гарна. ཅེ་ད་ང་ཚོ་ལུས་དྲན་པ་ཉེར་གཞག་དང་ཚོར་བ་དྲན་པ་ཉེར་གཞག་ཟེར་ཡག་དེ་ལ་དེ་ནས་ལུས་དང་ཚོར་བའི་ཀུན་རྫོབ་ཀྱི་གནས་ལུགས་གཏན་ལ་འབེབས་ཚུལ་དང། ཨ་ནི་ལུས་དང་ཚོར་བའི་གི་དོན་དམ་གྱི་གནས་ལུགས་གཏན་ལ་འབེབས་ཚུལ། དེ་ཚོ་ད་ཧ་གོ་དགོས་རེད་བ། Тэгэхээр дөрвөн дурдлыг ойр агуулах уу гэдэг маань янагуухан үнэний байдлаар одоо тэрийг гаргаж байгаа болон чангуухан үнэний байдлаар одоо тэрийг гаргаж байгаагийн ялгааг нь мэдэх одоо бас хэрэгтэй гэж. ཁོ་ལུས་ཀྱི་ཀུན་རྫོབ་ཀྱི་གནས་ལུགས་གཏན་ལ་འབེབས་ས་དུས་སྤྱིར་བཏང་ལུས་ཀྱི་རང་བཞིན་ག་འདྲ་ཡིན་མིན། ཚོར་བའི་ག་ཟེར་ན་ཡང་ཚོར་བ་གི་རང་བཞིན་གང་འདྲ་ཡིན་མིན། འོ་ད་དེ་ལ་བསམ་བློ་བཏང་ཡག་དེ་རེད་བ. Тэгэхээр одоо биеийн янагуухан үнэний байдлаар нь одоо гаргах гэдэг маань бие гэдэг зүйлийг өөрийнх нь ерөнхий одоо мөн чанар нь ямархуу байдалтай билээ гэдгийг шинжилж байгаа одоо байдлаас нь одоо үлдэж байгаа. ལུས་ཟེར་ཡ་ཕར་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་གི་དེ་ནས་ཡིད་དུ་འོང་བ་ཞིག་ཡོད་རེད་ཡོད་མ་རེད། ཚོར་བ་བདེ་བ་ང་ཚོ་སྣང་དང་ཡག་གི་བདེ་བ་དེ་བདེ་བ་རེད་དམ་མ་རེད། འོ་དེ་གོ་དེའི་གནས་ཚུལ་དེ་བརྟག་དཔྱད་བྱེད་ཡག་དེ་རེད་བ་ད། Тэгэхээр үнэхээр тэр бие гээд байгаа зүйл нь харагдаж байгаа шиг яг өөрийн мөн чанараас бүтцэн үнэхээр тийм ариун зүйл байна уу үгүй юу гэж шинжилж байгаа. Амсан мэдрэхүйгээс одоо үүсэж байгаа сэрэмж тэр нь үнэхээр бидний тэр амсаад байгаа шиг үнэнээс амсаад байгаа шиг үнэн зүйл байна уу үгүй юу гэдгийг шинжилж байгаа юм аа. 어 ལུས་ཀྱི་ཡང་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་མ་ཡིན་པ་ཅིག་མི་གཙང་བའི་རང་བཞིན་ཡིན་པ་དེ་ཚོ་གནས་ལུགས་ཤེས་ཡོང་དུས་དེ་ལ་དམིགས་པའི་ཆགས་ཞེན་ལྡོག་འགྲོ་ཡག། ཚོར་བ་བདེ་བ་ང་རང་ཚོ་ཁས་ལེན་མདོག་གི་ཚོར་བ་བདེ་བ་དེ་ཡང་བདེ་བ་མ་ཡིན་པ་དེ་ཟག་བཅས་ཀྱི་ད་ཚོར་བ་བདེ་བ་སྡུག་བསྔལ་གྱི་རང་བཞིན་ཡིན་པ་དེ་ཚོ་མཐོང་འོང་དུས་ཨ་ནི་ཡ་ཅིག Дунга ла дева хэмбэ хэмба тэсо ndоо я та тэсо рэ вас. За тэгэхээр биеийг өөрийн мөн чанараас харагдаж байгаа шиг одоо байхгүй маа гэдээ ирэхээр харагдаж байгаа шиг одоо ариун одоо биш юм. Өөрийн мөн чанараас үнэхээр тийм бүтцэн ариун зүйл одоо байхгүй. Ариуныг одоо ариун биш зүйлийг ариунд одоо бариад байгаа тэр шуналыг одоо буцаах. Үнэхээр тэр мэдрэхүйгээс одоо үүсээд байгаа амгалан нь үнэхээр амгалан биш, одоо зовлонгийн одоо мөн чанартай зүйлийг амгалан гэж бариад байсан энэ төрөл тэргүүтийн зүйлийг буцаах юм аа. Млү цанги рангин yin ba དང་ང་རང་ཚོ་གི་ཡ་ཅིག་བདེ་བ་ཁས་ལེན་དུ་ཡ་ཚོར་བ་དེ་སྡུག་བསྔལ་གྱི་རང་བཞིན་ཡིན་པ་དེ་ཤེས་པ་ཙམ་གྱིས་ལུས་དང་ཚོར་བའི་གི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་ཤེས་ཡོད་མ་རེད་པ། དེ་ལ་དམིགས་ནས་ཆགས་ཞེན་དེ་ཚོ་ལྡོག་གི་རེད་མ་གཏོགས་དེ་ལ་དམིགས་པའི་བདག་འཛིན་དང་ཞེན་པ་དེ་ཚོ་ལྡོག་ཐུབ་ཀྱི་མ་རེད་པ་ད། За тэгэхээр биеийг одоо ариун бус зүйлийг нь ариун юм байш, ариун гэж бодоод байсан байна гэж тэр эндүүрлийг мэдсэн төдийхнөөрөө нөгөө биеийг одоо эзэнд одоо бариад байгаа болон биеийг одоо үнэлгүйгээр одоо эзэн нь одоо бариад байгаа тэр шунал бол одоо буцахгүй маа гэж. Харин одоо ариун бусын зүйлийг ариунд бариад байсан тэрийг шунаад байсан тэр шунал одоо буцах болохоос бид одоо эзэнд бариад байгаа эзэнсэн одоо тэр данзан бие үгүй бид одоо өмнөөс үтсэн бие байгааг бариад байгаа тэр шунал бол одоо буцахгүй. 다 ལུས་དང་ཚོར་བའི་སྟེང་གི་དོན་དམ་གྱི་རང་བཞིན་གནས་ལུགས་མཐར་ཐུག་དེ་གཏན་ལ་ཕབ་འོང་དུས་སྟོང་པ་ཉིད་དེ་སྐོར་གསུང་གི་ཡོད་རེད། Харин биеийг нь одоо янагуух чанагуух үнэнийх нь мөн чанарыг нь сайтар шинжилээд ирэх одоо үйлсэд бол бие нь одоо өөрийн мөн чанараасаа бүтээгүй хоосон гэдэг зүйлийг нь барих болно. དེ་གནས་ཚུལ་དེ་ཤེས་འོང་དུས་ད་ནི་ཡ་བདག་ཏུ་མ་གྲུབ་པ་ལ་བདག་ཏུ་གྲུབ་པར་འཛིན་པའི་འཛིན་པ་དེ་འཛིན་པ་ལོག་ཤེས་དེ་ལོག་ཤེས་ཡིན་པ་ངོ་བཟུང་འོང་དུས་དེའི་དབང་གིས་བྱུང་བ་དེ་ནི་ཆགས་སྡང་ཚང་མ་དེ་ནི་ཡ་གཉེན་པོ་བསྟེན་འོང་དུས་མེད་པ་ཆགས་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད་པ། Тэрийг үнэхээр зөв одоо таних үрээд одоо ирэх үйлсэд үнэхээр бие дааж өөрийн мөн чанараасаа бүтчихээгүй биеийг байхгүй гэдгийг одоо мэдээд ирэхээр өөрийн мөн чанараасаа бие даагаад бүтцэнд одоо бариад байгаа тэр оюуныг буруу оюун гэдгийг одоо мэдээд тэрийг мэдэж тэрийг үндсээр нь хориод ирэхээр нь тэрнээс одоо түшиглж гарч байгаа шунал тэргүүтийн зүйл нь аян хамтд нь одоо хоригдох болно гэж. 어 야, 다 སྤྱོད་འཇུག་འདི་ལ་བཞག་ཡིན་ད. За тэгээ бодисадва явдалд орох намаа энэ хүрээд одоо དེ་ནས་དབུ་མའི་སྡེ་སྣོད་དེ་ལ་སི་ད་ཁ་སང་ཡ་ཅིག་ཆོས་རྣམས་ཀྱི་སྣང་ཚུལ་དེ་གནས་ཚུལ་མི་འདྲ་བ་གཉིས་ཡོད་རེད། За юмс бүхний одоо юу төв үзлийн одоо түлхүүр дотор маань юмс бүхний одоо үзэгдэж байгаа одоо байдал болон оршиж байгаа байдлын одоо ижил бусыг нь одоо гаргасан байгаа. རང་ལ་ཆ་བཞག་པ་ཡིན་ན་ཡང་ཉོན་མོངས་སྐྱེ་བའི་གནས་སྐབས་ཀྱི་ང་དེ་དང་ཉོན་མོངས་མ་སྐྱེས་པའི་གནས་སྐབས་ཀྱི་ང་གཉིས་དེ་ཁོ་དམིགས་ཡུལ་དང་ང་གཅིག་པ་རེད་དེ་འཛིན་ཚུལ་དེ་མི་འདྲ་བ་གཉིས་ཡོད་རེད་ཟེར་བ། За тэгэхээр одоо өөрийн одоо үндсэнд уур шунал тэргүүтээ зүйл төрсөн байх үеийн бие гэж одоо барьж байгаа одоо барих үүсэл болон тэр нь төрөөгүй далд байгаа үүсэлд нь бие гэж одоо барьж байгаа барилтын одоо үзэж байгаа үзлийн байдлаасаа бол хоёр ялгаатай юм аа гэж. ཅ་ལག་ཞིག་ཡིན་ན་ཚོགས་ཁང་ནང་གི་མ་ཉོ་སྐབས་ཀྱི་ཅིག་སྣང་ཚུལ་དང་ཞེན་ཚུལ་དང་ཉོ་ཚར་བའི་ཅིག་ཞེན་ཚུལ་གཉིས་འདི་འདྲ་མ་རེད་ཟེར་བ། За тэгэхээр эд агуус зүйлийг ч гэсэн дэлгүүрээс одоо худалдаж авахаас өмнө одоо харж байгаа тэрийг хүсэж байгаа одоо хүсэл одоо эзэнд барьсан хүсэж байгаа одоо хүсэл болон авсны дараа өөрийн болгож одоо авсан тэр үзэл хоёрын барьж байгаа үзэл нь бол хоёр ялгаатай юм аа. ང་ཚོ་མི་ཆུ་སོང་ལ་ཅིག་ཕ་གི་དུས་མཉམ་དུ་སྣང་བ་ཡིན་ན་ཟེར། Тэгэхээр одоо нэг дор 10 хүнийг одоо харахад ཨོ་དེ་ནི་ཡང་སོ་སོ་རྒྱུ་མཚན་ཡང་དག་དང་ལྟར་སྣང་གང་ཡིན་ལ་མ་ཐུག་པ་དང་གང་ཅིའི་རྒྱུ་མཚན་གཅིག་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནེ་ཅིག་ཡག་དེ་ལ་དཔེ་ཁོ་རང་ལས་ཚད་ལས་འགལ་བ། ཡིན་སྡུག་པ་དེ་ལ་དངོས་པོ་གནས་ཚུལ་ལས་འགལ་བ་གི་དེ་ནས་ཅིག་ནག་པོ་ཡིན་ན་ནག་པོ་ནག་རྐྱང་དཀར་པོ་དཀར་རྐྱང་འོ་དེ་འདྲས་ཅིག་ད་སྒྲོ་འདོགས་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད་ཁ་སང་འགྲོ་ཚར་རེད་བ། Тэгэхээр одоо учир шалтгаан нь баттай байна уу, батгүй байна уу? Тэрнээсээ одоо түшиглэн нэгийг нь бүр одоо муугаар одоо алагчаалан одоо үзэх, нэгийг нь одоо бүр сайнаар одоо шунан одоо үлдэх тэргүүтээ ийм одоо хоёр үзэл өөр үзэл одоо үзэг гарна гэдгийг одоо өмнөх хичээлээр одоо гарсан байгаа. དངོས་དངོས་གནས་བྱས་ན་དེ་འདྲའི་ཚད་ལས་བརྒལ་བའི་དངོས་ཡོད་གནས་ཚུལ་ལས་བརྒལ་བའི་ཅིག་ཡག་པོ་ཡིན་ན་ཞེ་པོ་ཅིག་ཡག་པོ་དང་སྡུག་ཅག་ཡིན་ན་ཞེ་པོ་སྡུག་ཅག་དེ་ཡོད་མ་རེད་དེ་ནི་དེ་མེད་པ་ལ་ཡོད་པ་སོ་སོ་སྒྲོ་བཏགས་ནས་དེ་ནས་ཞག་ཐང་ཡོང་གི་ཡོད་རེད་ཟེར། За тэгэхээр үнэхээр тэр сайн гэхээрээ л бүр дээдийн сайн болчихсон, муу гэхээрээ л хамгийн адын одоо муу болчихсон зүйл байхгүй байсаар байтал байхгүй байгаа зүйлийг байгаа болгон атгаглан тэгж одоо барьсан одоо болж байгаа юм аа гэж. དེ་ལ་དེ་ནས་ཆགས་སྡང་སྐྱེ་གི་ཡོད་རེད་ཟེར། Тэрнээсээ түшиглэн уур шунал тэргүүтэй зүйл одоо үүсч төрж байгаа юм аа. དེ་འདྲ་ཡིན་ད་དེ་ན་བློ་ངན་ཅི་འདྲ་ཞིག་ཡིན་ཡང་དེའི་སྔོན་འགྲོ་སྣ་འདྲེན་དང་བློ་ངན་པ་དང་འདོད་ཆགས་ཞེ་སྡང་གང་དང་གང་ཡིན་དེའི་སྔོན་འགྲོ་གི་སྣ་འདྲེན་འོང་ཚུགས་དེ་དེ་ནི་བདེན་འཛིན་དེ་ཆགས་ཡོད་རེད་ཟེར། ལའང་ཡིན་པ་དང། ད་དེ་བློ་ངན་པ་ག་འདྲ་ཞིག་གང་དང་གང་ཡིན་པ་ཡིན་ཐོག་མར་སྣ་འདྲེན་འོང་ཉིན་དེ་བདེན་འཛིན་དེ་རེད་ཟེར། За тэгэхээр одоо ямар ч тийм муу бодол одоо байсан тэрийг одоо өмнө нь одоо татаж авчирч байгаа одоо зүйл нь бол өмнөд барьсан тэр үзэл юм аа гэж. 아, 달, དེ་ནས་ཡང་བློ་ངན་མང་པོ་ཞིག་དང་མཚུངས་ལྡན་རྣམས་རོགས་སུ་བདེན་འཛིན་དེ་ཡོད་པ་ཡིན་པས་ད་ང་ཚོ་འདོད་ཆགས་ཞེ་སྡང་གཏི་མུག་ལ་སོགས་པ་དེ་ཚོ་ཚང་མ་སྐྱེ་ཡག་གི་ཅིག་གྲོགས་འདྲ་བོ་དེ་རོགས་པ་འདྲ་བོ་དེ་དེ་བདེན་འཛིན་གྱིས་བྱེད་ཀྱི་ཡོད་རེད། За тэгэхээр уур шунал тэргүүтэй одоо муу сэтгэлүүдийн нөхөр болон тусад одоо үйлдэж байгаа зүйл нь бол гол одоо нөхөрлөн үйлдэж байгаа зүйл нь бол өмнөд бариад байгаа тэр үзэл юм аа гэж. བདེན་འཛིན་གྱི་མ་རིག་པ་དེ་མེད་ན་ཆགས་སྡང་སོགས་སྐྱེ་ས་མེད་པ་ད་བདེན་འཛིན་གྱི་མ་རིག་པ་ཟེར་དེ་སྤང་ཐུབ་པ་གཉེན་པོ་བསྟེན་ནས་མེད་པ་བཟོ་ཐུབ་པ་ཡིན་ན་དེ་ནི་ཆགས་སྡང་ལ་སོགས་དེ་ནི་ཡོང་ས་ཡོད་མ་རེད། Тэгэхээр өмнөд бариад байгаа тэр мунхраглыг л үндсээр нь одоо хорчих юм л уур шунал тэргүүтэй зүйлийн аль нь ч төрөхийн одоо уг одоо үгүй болох юм аа. ཉོན་མོངས་པ་ཆགས་སྡང་སོགས་སྐྱེ་ས་མེད་པས་དེ་ལྟར་ཡིན་པས་དེ་འདྲ་ཡིན་ཙང་དགག་བྱ་ཐོག་མ་མེད་པ་ནས་མེད་པ་ལ་མེད་པ་ངོ་འཕྲོད་དེ་དེ་ནི་དགག་བྱ་བཀག་དགོས་ཡག་ད་གལ་ཆེན་པོ་རེད། Тийм учраас одоо хоригдохууныг хорихоос нь одоо өмнө нь одоо байгаа དགག་བྱ་དེ་བཀག་དགོས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། Тэгэхээр хоригдохууныг хорж үлдэх нь одоо чухал юм аа гэж. དགག་བྱ་ཟེར་ཡ་དེ་ཐོག་མ་ནས་ཡོད་བསྡད་རྒྱུ་ཞིག་མ་རེད། За тэгэхээр хоригдохуун гэдэг байгаа зүйл нь тэргүүшгүүгээс байсан зүйл биш ээ гэж. ཐོག་མ་ནས་ཡོད་མ་རེད། тэргүүшгүй цэгээс угаасаа байгаагүй. ཡིན་ན་ཡང་མེད་པ་ལ་ཡོད་པ་འཛིན་གྱི་ཡོད་རེད། За байхгүй байсаар байтал байгаа мэтээр өмнөд одоо барьж байгаа юм аа гэж. མེད་པ་ལ་ཡོད་པ་འཛིན་འོང་དུས་དེའི་དབང་གིས་དེ་ནི་ཆགས་སྡང་སྐྱེ་འོང་གི་ཡོད་རེད། Тэгэхээр байхгүй зүйлийг байгаа гээд одоо барьснаас нь түшиглэн уур шунал тэргүүтэй зүйлүүд төрөх одоо болж байгаа юм аа. ད་ལྟ་ང་ཚོ་དགག་བྱ་ངོས་འཛིན་ལབ་དུས་དགག་བྱ་ཟེར་ཡག་དེ་ཐོག་མ་མེད་པ་ནས་མེད་པ་ལ་མེད་པ་ངོ་འཕྲོད་ནས་དེ་ངོས་འཛིན་བྱེད་དགོས་དེ་གསུང་གི་ཡོད་རེད། Тэгэхээр энэ үйлсийн хоригдохуун одоо болсон одоо зүйл нь бол тэргүүшгүй цагаас байхгүй байсан зүйлийг байхгүй гэдгээр нь таних мэдэхийг л одоо төрүүлэх гэж байгаа юм аа. བྱས་ཙང་ང་རང་ཚོ་ཚང་མ་ལ་དགག་བྱ་བདེན་པ་དེ་མེད་པ་ལ་མེད་པ་ངོ་མ་འཕྲོད་པ་ཡིན་ཙང་དེ་ངོས་འཛིན་མ་ཐུབ་པ་ཡིན་ཙང་དེ་ནས་འཁྲུལ་འགྲོ་གི་ཡོད་རེད་བ། Тэгэхээр байхгүй зүйлийг байхгүй гэдэг талаар нь таних мэдэж чадаагүй учраас тэрэнд эндүүрсэн байдлаар бид нар үйлийг одоо үйлдэх болж байгаа юм аа. མེ་ཁེན་དུ་ཡོད་པ་ལྟར་མངོན་ཞེན་ཞེན་པའི་ང་གཟུགས་ལ་སོགས་པ་དག་བདེན་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་མེད་པ་ལ་མེད་བཞིན་དུ་ཡོད་པ་ལྟར་ཅིག་སྣང་ཞིང་ཞེན་པ་དེ་འདྲའི་འཛིན་པའི་དབང་གིས་དེ་ནི་ཡོང་གི་ཡོད་རེད། Тэр нь байхгүй зүйлийг байгаа юм шигээр шунан барьж тэрний эрхэнд одоо орж одоо үйлдэж байгаа юм аа. དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་ཚུལ་མིན་ཡིད་བྱེད་ཀྱི་རྣམ་རྟོག་རྒྱ་མཚོ་གཉེར་མ་ལྟར་ཟད་པ་མེད་པར་འབྱུང་བ་སྟེ་དེ་ལ་བརྟེན་ནས་ཚུལ་མིན་ཡིད་བྱེད་རྣམ་རྟོག་རྒྱ་མཚོ་གི་རྦ་རླབས་ནང་བཞིན་གཅིག་རྗེས་ལ་གཅིག་གཅིག་རྗེས་ལ་གཅིག་རྫོགས་ཡ་མེད་ཡ་ཡོང་ས་རྩ་བ་དེ་ཐུག་ཏུ་ཡོད་རེད། Тийм учраас ёс бусаар одоо сэтгэлээр одоо үйлдэгч тийм атгагийн одоо зүйл нь бол далайн давалгаа мэт ар араасаа одоо үргэлжлэн одоо гарч байгаа юм аа гэж. རྒྱ་མཚོ་གི་རྦ་རླབས་དཔེ་བྱས་ན་རྣམ་རྟོག་དེ་རེད་བ། Одоо атгаг гэдэг зүйл нь бол одоо далайн давалгаа мэт гэж байгаа юм. ད་ཡང་ནས་ཡང་དུ་ཡང་ནས་ཡང་དུ་རྫོགས་ཡ་མེད་ཀྱོག་ཅིག་ལས་འོང་གི་ཡོད། дахин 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 ямар ч одоо дуусгавар байхгүйгээр нэг атгаг төрөөд дахиад дахиад өөр өөр ингэж атгаг үргэлжлэн одоо гарах болж байгаа. ངོས་འཛིན་ཟེར་ནས་དེ་འགོག་ཡག་གི་ཆེད་དུ་རེད། Тийм учраас хорих гээд байгаа зүйлээ тодотгон бариа гэж байгаа зүйл нь энийг л одоо тодотгон мэдэх гэж байгаа юм аа. དེ་ལྟར་ཡང་ཀླུ་སྒྲུབ་ཀྱིས་རྩ་ཤེས་རབ་བྱེད 18 པ་ལས་མགོན་པོ་ཀླུ་སྒྲུབ་ཀྱིས་མཛད་པའི་རྩ་བ་ཤེས་རབ་དེ་ནས་རབ་བྱེད 18 པ་ལས། Нагаржумаагийн одоо зохиосон Бэлгүүнээ одоо чамдад хүрхүү одоо 18 дугаар одоо бүлгийнээс нь. ནང་དང་ཕྱི་རོལ་གཉིས་དག་ལས་བདག་དང་བདག་གི་མཉམ་སེ་ན་སེ་ད་ཕྱི་དང་ནང་ཕྱི་དང་ནང་གི་ཆོས་གང་དང་གང་ཡིན་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་ཡོད་མ་རེད་འདི་པ་གྲུབ་མེད་ཟེར་ཡག་གི་དེ་ནི། Karla dempa chöpa re sami te seba ina dempa ma chöpa towa ina se. Тэгэхээр гадаад хийгээд дотоодын бүхэл одоо зүйлийг үнэнээсээ бүтээгүй маа гэж үнэнээс бүтсэн, үнэнээс бүтээгүй маа гэдгийг одоо онож үйлдэх юм. Chöpa re sa te par se ne. Me ba sha ne. Dempa chöpa yo ma re sa ya sine lu towa ina se. Тэгэхээр үнэнээсээ бүтсэн байгаамаа гэж тийм атгарлан одоо бариад байгаа зүйлийг бүр одоо арилгаад үнэнээс бүтсэн зүйл байхгүй маа гэдгийг онож одоо чадах юм л. Nyewa lewa ngak gyurji. Tene le sa yo ma re la bro. Le sa ya dangzi ma re wi kun na lang de yong go re. Ma re wi he yu mi he yu de tene su yu chong wa yin za. Tela tene de le sa nge tene ya lemba te ngak ro yo re. Тийм учраас чуулган одоо авсан зүйл үгүй одоо болох юм аа. Тэрнээс л одоо хамааран үйл гэдэг зүйлийг хураагаад байгаа маа гэж. Le sa ya te ko ma re wi kun le ngu yo da. За тэгэхээр үйл гэдэг зүйл нь үнэхээр мунхагаар бүхэнд өдөөгдөн үйлдэгдэх юм аа гэж. Che zanga ma re wa sa ya te me wa ma dangzi ma re wa te ka me wa rang la nyembo rang la ke on de tene di kun lang de tene ji roba ri ru khor wa khor ji gi le sang de tene le sa ya me gyok chag yo res. Тэгэхээр үнэхээр тэр бүхэнд одоо эзэнд одоо бариад байгаа тэр би одоо бариад байгаа тэр мунхагаар одоо өдөөгдөн үйлийг одоо хурааж гов тэрний ерөндөг болсон бие үгүйг нь онсон оюун одоо төрөөд ирэх юм л орчлонд эргэлдэх үйлийг хураахгүй болох юм аа гэж. Тэзэ па на кева се се та roba ri ru kewa le ji pen ji gi le te se on de tene kega na se se kewa da gewa se tene se ru yo ro. Тэрийг л одоо үнэхээр арилгаж одоо чадах юм бол төрөх одоо өвдөх гэдэг зүйл нь бас арилах одоо болно гэж. Le da nyomo se we tar se le da nyomo wa se son de tene tar wa se tom. Тийм учраас үйл хийгээд нисванисыг л арилгаж одоо чадах юм бол гэтлэхүү гэдэг зүйлд хүрэх болно гэж. 가르 세는 le da nyomo se ya de le da nyomo nam to le yong yo res le da nyomo nam to le. Яагаад гэхээр үйл хийгээд нисванис нь тийм атхагаар өдөөгдөж одоо хийгдэж байгаа юм аа. 데 da zho li zho wa ne se nam to ga an ge tene le sang yen dra men da na so sa yong yang de se. Тэдгээрээс цацралаас цацралыг тэр гэж байгаа тийм үйлийг одоо олноор хураагаад байгаа тэр нь 다 de da zho we zho wa le se du le sang yen 가서 남도 라 때네 레 상 당엔 dra men dra ma sa ya de la. Тэгэхээр одоо үйлээр одоо үйлээр үйлийг 남도 라 때네 се. Тийм атхагаар одоо өдөөгдөн сайн үйл муу үйл гэж олныг хурааж байгаа тэр нь 다 탐시 동안 이지 가고 다 돈이 또순 때네 미 상. тэдгээр бүхэн маань хоосон чанарыг л онож чадах юм бол тэр одоо үгүй болно гэж. 자 장가 nga랑 수지 동안 이세 계시 뭐 차다 때네. Тэ ийм учраас л хоосон чанар гэдэг байгаа зүйл нь чухал болоод байгаа учир нь энэ юм аа. 셰송 왔다로서다. Энэ мэтээр одоо зарлигдсан болно. 뭐 니 초바 통만이 용만 와세 라왕 때네 미 와당서 다 뭐 니 저 바 dempa choba 통마와 니 좀 용 말 때 라왕 때네 요 말이세. Тэгэхээр өөрийн мөн чанараасаа бүтсэн гэдэг зүйл нь тэргүүшгүй цагаас одоо байсан зүйл одоо амсан байсан зүйл биш юм аа гэж. 나 양 디 동와 이나 디 동미 땡제 디세 페노 탐 시바 뇽웨 chobe demba ma choba ina tenche tsamshik la tende chashi lensu namgya 탐시 태와 ང 뇽웨 chob chob rese. Үнэнээс бүтсэн зүйл байхгүй хэрнээс хоосноос одоо хамааралтай шүтэн барилдлаар одоо үүсэн сайн одоо зүйл муу зүйл гэдгийг амсан барих зүйлийг нь бид нар амсан мэдрэггүйгээр одоо амсч мэдэж байгаа юм аа гэж. 그래서 nga dewa nyunggu yore, dunga nyunggu yore, тэзүү цамта ку 뇽웨 chob chob yo. Яагаад гэхээр бид амар амгалан мэдээж амсан мэдрээд байна. Зовлон гэдэг зүйлийг амсан мэдрээд байна. Амсан мэдрэхүй гэдээсээ түшиглэн түүнийг байна гэдгийг бол мэдээд байна шүү дээ. Тийм учраас үзэгдэж байгаа хийгээд оршиж байгаа зүйл нь шүтэн барилдлага төдийхнөөр л одоо оршиж байгаа юм аа. 나 히세비 쇼 탐지 ngो choba tene mebi rāgī tēgī yāng līsē, nā hīsē bī shū tamshī dēmbā chūbi yō mā rīsē, dēmbā mā rū tēgā ngā lī tēne chāshī lē sōng nām yā tsāma tī tū yō rē sōng rā. Харагдаж байгаа хийгээд оршиж байгаа зүйл нь өөрийн мөн чанараасаа бүтсэн зүйл байхгүй хэрнээсээ өөрийн мөн чанараасаа бүтсэн зүйл байхгүйгээр шүтэн барилдлагатай байдлаараа үйл үйлдвэрийг үйлдэх гарч байгаа юм аа. Yāng lī sāma rāgī tēgā lī māndē bī ngā nē. སྣང་བ་རྟེན་འབྱུང་སྣ་ཚོགས་སུ་ཤར་བའི་ངང་ཚུལ་དེ་ཡོད་པས་དེ་ནི་སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་པ་རྡུལ་ཙམ་ཡང་ཡོད་མ་རེད། རྡུལ་ཙམ་མེད་པ་དེའི་ངང་ལས་དེ་ནི་སྣང་བ་སྣ་ཚོགས་སྣང་དུ་ཡང། བྱ་བྱེད་ལས་གསུམ་གྱི་རྣམ་གཞག་བདེ་སྡུག་གི་རྣམ་གཞག་ཐད་དུ་ད་འདི་ཚང་མ་དེ་ཡོང་གི་ཡོད་རེད་ཟེར. Тэгэхээр харагдаж байгаа хийгээд оршиж байгаа байдал нь үнэхээр тэр өөрийн мөн чанараасаа бүтдсэнээр байхгүй хэрнээсээ үйл үйлдвэрийн зүйл нь төдийхнөөр одоо гарч байгаа юм аа. ཡོད་པ་ཡིན་པས་ཤེས་བྱ་ཐམས་ཅད་ངོ་བོ་ཤེས་བྱ་ཐམས་ཅད་ལ་ངོ་བོ་གཉིས་རེ་ཡོད་ད་སྣང་ཆོས་ག་ནི་ཤེས་བྱ་ཐམས་ཅད་ལ་ངོ་བོ་གཉིས་རེ་ཡོད་ད་ཟེར་སྣང་ཚུལ་ཞིག་དང་གནས་ཚུལ་གཉིས་མི་འདྲ་བ་གཉིས་ཡོད་རེད་ཟེར་བ་དང. Тэгэхээр одоо юунаас одоо оршиж байгаа бүх зүйлэнд хоёр одоо зүйл одоо байна гэж. Нэг нь харагдаж байгаа байдлын нэг одоо ёс байна. Нэг нь оршиж байгаа байдлын ёс. Оршиж байгаа байдлын ёс, харагдаж байгаа байдлын ёс хоёр нь тус тусдаа одоо хоёр зүйлээр одоо байна. ཕྱག་གི་སྣང་ཚུལ་གྱི་ངོ་བོ་གཅིག་དང་ཕུགས་ཀྱི་གནས་ལུགས་ཀྱི་ངོ་བོ་གཅིག་སྟེ། Тэгэхээр одоо харагдаж байгаа байдлын одоо ёсын одоо нэг юм чанар одоо ཕུགས་ཀྱི་སྡོད་ལུགས་ཀྱི་ངོ་བོ་གཅིག. Одоо དངོས་ཡོད་གནས་ཚུལ་མེད། འཕྲལ་གྱི་གནས་སྐབས་ཀྱི་སྣང་དུ་ཡོད་ཅིག་དང། འཕྲལ་གྱི་སྣང་ཚུལ་དེ་དང་ཕུགས་ཀྱི་གནས་ཚུལ་གནས་ལུགས་ཤིག་གཉིས་ཡོད་རེད. Тэгэхээр наад талын одоо харагдаж байгаа байдал болон эцсийн одоо оршиж байгаа байдал гэж энэ хоёр зүгээс одоо гарах юм аа гэж. ད་ཏག་ཏག་ཚིག་གོ་ཏག་ཏག་བ་འདྲེ་ཤིང་རྒྱག་ཐུབ་གི་མིན་མི་ཤེས་ད. Тэгэхээр одоо энэ яг үгийг нь бол одоо яг ёсчлон одоо хэлж гэнэ үү үгүйг нь бол мэдэхгүй байна гэж. འཕྲལ་ཕུགས་ཟེར་ནི་ག་རེ། འཕྲལ་དང་ཕུགས་ཟེར་ནི། ཐར་ཟེར་ཡས་དེ་ད་ལྟ་དེ་ལ་ཕུགས་ཟེར་ཡས་དེ་ལ་མ་ད་ན་ཁོ་རང་གི་རང་བཞིན་དེ་ལ་ལབ་གི་མ་རེད། ཕུགས་རྒྱང་རིང་མོ་དེ་རེད། འཕྲལ་གྱི་སྣང་ཚུལ་གཅིག་དང་ཕུགས་ཀྱི་གནས་ཚུལ་གཉིས་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр одоо наад талдаа харагдаж байгаа байдал болон цаад талдаа үнэн мөн чанараас оршин гэж хоёр байдлаар одоо үйлдэж байгаа. ཕུགས་ཀྱི་གནས་ཚུལ་གཉིས་པོ་དེ་ལ་ཟེར། དེ་ནས་གཉིས་ཏེ་ཟེར། ཕུགས་ཀྱི་སྡོད་ལུགས་ཀྱི་ངོ་བོ་གཅིག་སྟེ་གཉིས་པོ་དེ་ལ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དོན་དམ་བདེན་པ་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཟེར. Тэрийг нь одоо дотор нь ангилан одоо хуваахдаа янагуух үнэн болон чангуух үнэн гэдэг байдлаар одоо хоёр хувааж байгаа юм аа гэж. ད་ཁྱེད་རང་ཚོ་ཡར་འགོ་ཤར་འགོ་ལབ་དུས་ག་འདྲ་ཞིག་བློ་ལ་གོ་གི་ངས་ཞེ་དྲག་ཧ་གོ་མི་འདུག་ད་ཟེར། Тэгэхээр янагуух гэдгийг та нар одоо яаж оюунд чинь одоо бууж байгаа, чангуух гэх тэгэхээр ямар байдлаар бууж байгааг нь би одоо өөрөө сайн мэдэхгүй байна. ཡར་འགོག་ཤར་འགོག་ཟེར་ནི་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དོན་དམ་བདེན་པ་ཟེར་རེད། གྲུབ་མཐའ་བཞིའི་ནང་ལ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དོན་དམ་བདེན་པ་འདོད་ཚུལ་མི་འདྲ་ཡོད་རེད། ཡིན་ནའང་དེ་དོན་དམ་བདེན་པ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་ཟེར་ཡ་དེ་གི་ཕ་གི་གོ་བ་ཚང་མ་སླེབས་ཐུབ་པ་ཞིག་དགོས་ཀྱི་རེད་པ་ད། Тэгэхээр уг нь бол одоо энэ янагуух үнэн, чангуух үнэн гэдэг хоёр үнэний одоо байдлыг тогтсон таалал өөр өөрийнх нь тус тусын байдлаараа янагуух үнэн, чангуух үнэн гэж нэрлэж байгаа боловч өөр өөрийнх нь одоо тодотгож байгаа тодотгоо нь бол өөр өөр байгаа шүү дээ. Тэгэхээр энийг ингэж янагуух үнэн, чангуух үнэн гэдгийг хэлснээрээ тэрийг бүгдийг нэг ойлгох хэмжээний байх бол уг нь бол хэрэгтэй байх аа. བྱེ་བྲག་སྨྲ་བ་དང་དེ་ཚོ་དབང་དུ་བྱས་ན་དོན་དམ་བདེན་པ་དང་ཀུན་རྫོབ་བདེན་པ་ལབ་དུས་བཏགས་པ་དང་དངོས་པོ་གཉིས་སྐད་ཆ་བཤད་ཀྱི་ཡོད་རེད། Тэгэхээр жавраг буюу одоо ялган өгүүлэгчийн одоо ёсоор бол одоо янагуух үнэн, чангуух үнэн гэдэг ирэхээр нэг нь одоо үнэнээсээ одоо бүтсэн, нэг нь одоо мөнх, нэг нь одоо мөнхөсийн хоёр зүйлийг одоо хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг нь одоо мөнхөсийн зүйлийг одоо янагуух үнэн гэж хэлээд мөнхөсийнх нь зүйлийг болонгоо чангуух үнэн гэж хэлж байгаа шүү дээ. 단다 야 좀 더 고마 돼서 해 짝 내루 타뚝 될 해. 짝 야 གནས་ལུགས་མཐར་ཐུག་མ་ཡིན་པ་དེར་ཤེས་འོང་གི་ཡོད། Харин дээд тогтсон тааллын одоо ёсоор болонгууд нэг нь аливаа юмны эцсийн оршихуй мөн чанар болон нэг нь наад талынх нь одоо үзэгдэж байгаа мөн чанарыг одоо хэлж байгаа юм аа гэж. ད་གང་ཞིག་སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་ལ་སྣང་ཚུལ་དང་གནས་ཚུལ་གཉིས་རེ་ཡོད་རེད། Тийм учраас үзэгдэх оршин бүх зүйл дотор үзэгдэх одоо ёс болон үнэлгүй байдлаар оршихуй ёс гэж хоёр өөр байгаа юм аа. ད་དེ་གཉིས་ཀྱི་གཞི་ཡི་གནས་ཚུལ་བདེན་གཉིས་དོན་གཞན་པའི་བདེན་བཞི་འཁོར་བ་འབྱུང་འཇུག་བྱེད་བཞིན་ངེས་གཞིའི་གནས་ཚུལ་བདེན་པ་གཉིས་ཀྱི་དོན་ཤེས་སོང་ན་དེ་བདེན་བཞི་ད་དེ་ནི་ཧ་གོ་ཐུབ་རེད། Суурь болсон хоёр үнэний утгыг л одоо мэдэж сайн одоо чадах юм бол дөрвөн үнэнийг нь одоо ойлгох болно гэж. ཅེ་ད་ང་ཚོ་མི་བཟོ་འདྲ་ཞིག་ལ་ཡ་དཔེ་སྦྱར་བ་ཡིན་ན་ཡང། За жишээлбэл бид одоо хүнээр одоо жишээ авахад ཁོ་སྣང་ཚུལ་དང་གནས་ཚུལ་མི་འདྲ་བ་གཉིས་ཡོང་གི་རེད་བ། Тэгэхээр хүнд одоо харагдаж байгаа байдал болон үнэн мөн чанар гэж хоёр зүйл байгаа шүү дээ. གནས་སྐབས་ཀྱི་ཟེར་ད. За даруйдын байдлаар нь гэж. ཁོ་གདོང་ལ་གད་མོ་བགད་ཡག་ཅིག་དང་བསམ་སེམས་པའི་ནང་ལོགས་དེ་ལ་ལས་ཀ་སྡུག་ཅག་བྱེད་ཡག་གཉིས་ཡོང་གི་འདུག་བ་ང། Даруйдын байдлаар нь одоо авч үзэхэд наад талдаа инээж одоо хөхрөөд байгаа юм шиг боловч цаа дотроо таагүй юмыг хийхийн төлөвлөсөн байдал байгаа шүү дээ. རྣམ་འགྱུར་དེ་ཚོ་སྡུག་ཅག་ཞིག་ཡོད་པ་ཡིན་ན་བསམ་པ་བཟང་པོ་ཡོད་ཉིན। སྣང་ཚུལ་དང་གནས་ཚུལ་མི་མཐུན་ཉིད་དེ་ཡོད་དེ། Тэрэн шиг одоо хүнд харагдаж байгаа байдал нь болонгуут муу байдлаар одоо харагдаж байгаа боловч үйл үйлдвэр өөрийнх нь мөн чанар болонгуут сайн хүн чанартай байдал бас байгаа шүү дээ. 다 테니 투수송 가지고 협행 차와데 하고고요. Тэгэхээр энийг нь тэр үнэхээр тэр харагдаж байгаа шиг цаад зүйл оршиж байна уу? Оршиж байгаа шиг яг наад талдаа харагдаж байна уу гэдгийг ялгааг нь сайтар мэдэх хэрэгтэй юм аа. 나도 될 게모 게 깨샤 니모 히디 다 티치고 다 자샤 잠 타마 리 삼숑네 코 내주디 쿠 대단 문제 요 소송 고고 대비알라소 뇨라 마오 차그러와. Тэгэхээр үйл үйлдвэр дээрээ болохоор бол үнэхээр сайхан хамгийн дотны сайн үйлдэл инээж хөхрөөд байгаа боловч цаад одоо уг чанар нь болонгуут бол буруу зүйл. 다 тэр 랍 나주 깨샤 녜 히야 다 쳔 녜 히テ치고 기 자샤 잠 нааны түн тэжибу ийши дэва наас. Аа, тэгэхээр үнэхээр тэр сайхан яриа хөөрөө болон сайхан үгийг одоо хэлснээс нь одоо түшиглэн үнэхээр тэрэнд одоо итгэлийг одоо төрүүлж одоо үйлдэхэд Тэгэхээр үнэн мөн чанар дээр байвал өөр зорилготой, өөр санаатай тийм илэрхийлж байснаас нь одоо түшиглээд таагүй байдалд хүрэх гэж одоо байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөөр бусдад ихэнх хуурагдаж байгаа байдал бол ердөө л харагдаж байгаа байдал дээр нь цаад хүний үнэн мөн чанар юм шиг барьснаас нь болоод тэр хуурагдах, мэхлэгдэх гэдэг зүйлүүд бүгд одоо гарч байгаа юм аа. 나초라 직 хийха 직 남절 깨샤 히두 직 기사 장 미히니 다 저몰라 그게 시 미히니 저 돈 나고 땡데 나초 티치고 라 자샤 자타마 샤 야와 코 나노 그 서바 կար보다 야랍 저서 또 되고 말와 대 뭐 마테바 이 나도 돈다 메발라 뭐 마모식 자서도 야 자진도 야 тэнэ юм юу. За, тэгэхээр харагдах байдал дээрээ болонгуут хүнийг хүндэлж одоо мэддэггүй, хүнтэй юм яриа хөөрч одоо мэддэггүй, үйлдэл нь одоо юу гэдгийг харагдж байгаа байдал дээрээ хамгийн таагүй юм шиг хандлагыг одоо үүсгэж байхад тэр талаас нь зөвхөн хараад тэр хүний үнэхээр аливаа юмыг үнэн шударга одоо үйлддэг сайхан сэтгэлтэй байдлыг нь бол таних барьж чадахгүй байгаа тохиолдлоос шалтгаалan олныг одоо дайсанд одоо дайсагнах одоо үзэл одоо төрүүлдэг гэж. 뭐 계세보 텐데기 저 ngон 소소기 저 경라도 다 뭐 여러. Аа, үнэхээр одоо сайн хүн байсныг сайн хүн гэдэг талаар нь таних одоо барихгүйгаасаа болоод таагүй зүйлүүд одоо хохирох байдал ч одоо үүсэж нөхцөл байдаг шүү дээ гэж. 어, 텐데 당 가서 낭조단 니수 강 예바 тэтэний сэбошиг тэн хахгүй. Тийм учраас аливаа зүйлийг харагдаж байгаа шиг үнэхээр өөрийн мөн чанараас одоо тэр байдалтайгаа байна уу үгүй юу гэдгийг цаад наад хоёр чанарыг зөвөөр таниж барих хэрэгтэй юм аа гэж. 어, 텐데 인제 군조 된 바 동담 된 바 추 탐셰기 때나 소소 나완 낭조 다 폭을 되게 대 많이 내 주 니래 요리 다 тэний таахгүй. Аа, тэгэхээр юмс бүхэн дээр одоо хоёр зүйл бол одоо байна гэж. Тэр нь нэг нь харагдаж байгаа байдлаар нэг одоо наад талаасаа харагдаж байгаа байдлаар одоо оршиж байгаа юм шиг харагдах. Цаад үнэн мөн чанараасаа тийм биш байдлаар орших гэж ийм хоёр ялгаатай зүйл байгааг л хоёр ийм зүйл байгаа шүү дээ гэдгийг мэдэх хэрэгтэй юм аа. 현다 다 창말라 추든 직생 창마 bar jar 고르와야. Тэгэхээр энэ нь юмс хийгээд ертөнцийн одоо бүхэл зүйлэнд найруулан таних одоо мэдэх хэрэгтэй юм аа. 낭조的니 주기 내 가 하 마hin 하 마와 인 자 때네 지 칼라 인 세르베 소나 텐데 지 펩시 소나 텐데 텐데 낭조 니가 달 흉보도 람네 동동 텐데 진니 내가 샤데죠 포가 내가 샤데죠 다 잠 텔레데 용구 요르 Тэгэхээр харагдаж байгаа байдал нь үнэхээр сайхан юм шиг одоо харагдаад юу гэдэг халуун ногоо гэдэг юм уу, Пепси гэдэг юм уу энэ зүйлүүдийг ууж хэрглэж явах үедээ үнэхээр сайхан амттай шимттэй юм шиг одоо боловч тэрнээс нь одоо түшиглэн гарч байгаа нөгөө чихрийн өвчин гэдэг юм уу, ходоод өвчлөл гэдэг юм уу энэ зүйлүүд гарна гэдгийг мэдэхгүйгээс нь болж наад талд нь сайханд нь хуурагдан хэрэглэж одоо таагүй зүйл гарах байна. Энэ 낭조도 니 마히민 고고 탭 Тэр нь бол одоо яг цаад наад зүйлийн хэрэглэж байгаа үйлсийн нөхцөл одоо ёс болон ирээдүйд одоо гарах ёс хоёрыг таниж бариагүйгаас одоо болсон юм аа. 낭조도 니 주데 예 야고 시마 히두 아니 데모서 네가 데모 독세 텔라 예 아니 미히 저발 야고 샤 ནāngcū zamla xēne tī pō kārī nō gu yor mi tī nī tsū tī mā xīng bā yin tsā о тэлэ шан yor wa. Тэгэхээр харагдаж байгаа байдлаараа юу гэдэг маш их одоо нөгөө нэг олон одоо зүйлийн бүлэгтэй одоо үзүүр үйлчилгээ үзүүр байдаг юм уу, тэрийг нь одоо маш их шамдан одоо үзэж тэрийг үзээд байгаа тэр нь цаад чанараараа өөрийнх нь нүдийг одоо хохироогоод байгаа юм шүү дээ гэдгийг мэдэхгүйгээсээ шалтгаалan тэрийг үзсээр байгаад хэдэн давхар шил зүүх юм байдалд ч одоо хүрэх байдал гарч шүү дээ. За, тэгэхээр нөгөө архийг одоо хэрэглээд архичин болж байгаа одоо байдал болон за, нэг бол муу найз нөхөртэй нөхөрснөөсөө одоо шалтгаалan буруу зүйлд одоо хамаарагдах одоо хоморгонд одоо орох тэргүүтээ. Тэр нь бол зөвхөн цаад орших байдлыг зөвөөр таньж одоо барьж чадаагүй наад талын харагдаж байгаа байдлаас нь тэрийг үнэн юм шиг бодсоор байгаа тэрэнд хуурагдаж хохирох байдал үүсэж байгаа юм аа. Тийм учраас юмс бүхний үнэхээр цаад мөн чанарыг зөвөөр таньж одоо барьж чадаагүй байгаа тохиолдолд наад талын үзэгдэж байгаа байдлаас нь одоо барьснаасаа шалтгаалаад маш их олон буруу үзлүүд одоо төрөх болно гэж. Тэр шиг одоо номыг үлдэх ч гэсэн оршиж байгаа байдал болон харагдаж байгаа байдлыг зөвөөр таньж мэдэгдээгүйгээсээ болоод хуурагдах гэж одоо байж шүү дээ гэж. Тэгэхээр харагдах байдалтай болонгуут янз бүрийн одоо өмсөж зүүх зүйлийг одоо өмссөн юм уу? Нөгөө сайхан аялгуутай одоо хөгжим тэргүүтэй зүйлийг одоо үйлдсэн юм уу? Тэр байдлаас нь одоо түшиглэн үнэхээр л тэр л хамгийн одоо сайн юм шиг бодож эндүүрэгдэх, хуурагдах гэж одоо байна. Тэгээд маш маш их буяныг хурааж байна гэж одоо үйлдээд байдаг. Үнэн бодит мөн чанартаа бол буяныг хураах ёсоо зөвөөр таньж мэдээгүйгээсээ болж тэрэнд одоо хуурагдах, тэрэнд одоо шунах байдлаасаа болон одоо буруу зүйлийг одоо үйлдэх байна. Тэгэхээр одоо Нагаржунагийн одоо зохиосон Билгүүний үндэс гэдэг номон дотор маань бурхан бүгдийн номыг одоо шүтэхдээ хоёр үнэнд одоо гаргасан гэж. 그래서 བདེན་པ་གཉིས་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དོན་དམ་བདེན་པ་ལས་བརྩམས་པའི་ཆོས་ཤེས་ཀྱི་རེད་གསུངས། Тэгэхээр одоо хоёр үнэн буюу янагуух үнэн болон чанагуух үнэнээс түшиглэн номыг одоо номлодог гэж. འཇིག་རྟེན་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དམ་པའི་དོན་གྱི་བདེན་པའོ་ང་ཚོ་འཇིག་རྟེན་པའི་སྣང་དུ་ཡང་མཐོང་དུ་ཡང་དེ་ཚོ་ཀུན་རྫོབ་རེད། ертөнц དོན་དམ་པའི་གནས་ལུགས་ཟེར་ཡ་དེ་ད་དོན་དམ་བདེན་པ་རེད་གསུངས་པ། ертөнцийн одоо янагуух үнэнийг нь одоо хэлдэг. Одоо үнэлэхгүй үнэн буюу утгын үнэн гэдэг зүйл нь бол тэр чанагуух үнэнийг одоо хэлж байгаа юм аа гэж. ཞེས་དང་དཔལ་ལྡན་ཟླ་བ་གྲགས་པའི་དབུ་མ་འཇུག་པ་ལས་སུ་ད་དྷརྨ་ཀཱིརྟི тэр ба. Бас одоо Дарма гэдгийг одоо зохиосон төв үзлийн одоо үндэс одоо номноос. དངོས་ཀུན་ཡང་དག་བརྫུན་པ་མཐོང་བ་ཡིས་དངོས་ཉིད་ངོ་བོ་ཉིད་ནི་འཛིན་པར་འགྱུར། ཡང་དག་མཐོང་གྱུར་གང་དེ་དེ་ཉིད་དུ་མཐོང་བ་འཛིན་པ་རྣམ་པ་བདེན་པར་གསུངས། འོ་ད་སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་གང་དང་གང་ཡིན་པ་ཡིན་ན་ཁོ་གནས་ལུགས་ཀྱི་ངོ་བོ་གཅིག་དང་བརྫུན་པའི་ངོ་བོ་གཅིག་དང་བདེན་པའི་ངོ་བོ་གཅིག་ད་གཉིས་ཡོད་རེད། Тэгэхээр юмс бүхний одоо өөрийн мөн чанарт нь наад талаас нь одоо харагдаж байгаа хуурамч байдлын одоо харагдах байдал болон үнэлэхүй мөн чанар болсон үнэнээс одоо бүтээгүй одоо мөн чанар гэж хоёр одоо зүйл одоо байгаа. ཡང་དག་པ་འཕགས་པའི་གཅིག་མཉམ་གཞག་བློ་གི་ཡུལ་དུ་གྱུར་པ་དེ་ཚོ་དོན་དམ་བདེན་པ་ཡང་དག་རེད་དེ་མ་ཡིན་པ་ང་ཚོ་ཚུར་མཐོང་སོ་སོ་སྐྱེ་བོ་གི་ཡ་ཅིག་དབང་པོ་གི་ད་ཤེས་པའི་གི་མཐོང་དུ་སྣང་དུ་ཡང་དེ་ཚོ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་རེད་གསུང་དགོས་རེད་པ། Тийм учраас одоо тийм ариунаар одоо оносон хутагтын одоо оюунд одоо баригдаж байгаа зүйл нь бол одоо янагуух одоо үнэн, эглийн одоо байдлаар харж байгаа зүйл нь бол чанагуух одоо үнэн юм. ཞེས་གསུངས་ད་དོན་དམ་བདེན་པའི་དབྱེ་བ་རོབ་ཙམ་འོག་ཏུ་ད་དོན་དམ་བདེན་པའི་དབྱེ་བ་ཟེར་དེ་འོག་ལ་བཤད་ཀྱི་ཡིན་གསུངས་རེད་པ། Тэгэхээр одоо үнэлэхүй үнэн буюу чанагуух үнний одоо ялгааг нь бол сүүлд нь одоо хойно нь одоо гаргана гэж. ཀུན་རྫོབ་བདེན་པ་ལ་འཇིག་རྟེན་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ཏེ་ཡང་ལོག་གཉིས་སུ་དབྱེ་བ་ཡིན་ཏེ་ད་ཀུན་རྫོབ་བདེན་པ་ཟེར་ཡག་དེ་འཇིག་རྟེན་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ན་ད་ཡང་དག་དང་ལོག་པ་གཉིས་ད་ཤེས་ཀྱི་ཡིན་གསུངས་རེད་པ. Тэгэхээр одоо янагуухан гэдэг дотор нь ертөнцийн мэдэж байгаа байдлаас нь одоо хамааран одоо тэрийг нь одоо гаргана. སྤྱིར་བཏང་ཐལ་འགྱུར་བའི་ལུགས་ལ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་ཡིན་ན་རྫུན་མ་ཡིན་པས་ཁྱབ། Тэгэхээр одоо танжир ཟེར་ཡག་དེ་རྫུན་མ་རེད་དེ་ལ་བདེན་པ་ཡོད་མ་རེད་གསུང་གི་ཡོད་ད། Танжирвагийн одоо тэгээ дагцсан талын одоо ёсоор бол янагуух үнэн юм аа үнэн байхгүй байхын одоо алба юм аа гэж. ཡིན་ནའང་འཇིག་རྟེན་གྱི་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ན་ཁོ་ཡང་དག་དང་རྫུན་མ་གཉིས་ཡོད་རེད། Харин ертөнцийн одоо хүний мэдэж байгаа байдлаас нь болоод энэ нь одоо үнэн болон үнэн биш гэсэн хоёр байдалд одоо འཇིག་རྟེན་པ་ཟེར་ཡག་དེ་སྟོང་ཉིད་མ་རྟོགས་པའི་གང་ཟག་རང་ག་བ་དེ་ཚོ་ལབ་དགོས་རེད། За ертөнцийн гэж ба тэр нь бол хоосон чанарыг одоо оноогүй байгаа бодгалыг одоо хэлэх юм аа гэж. 어, དེ་ལ་ཡང་སྟོང་ཉིད་མ་རྟོགས་པའི་གང་ཟག་དེ་ཚོ་གི་སྣང་ངོ་ལ་དེ་ནི་ཡང་ཅིག་རྫུན་པ་དང་ད་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དེ་ལ་རྫུན་པ་དང་བདེན་པ་ཀུན་ཡང་དག་ཀུན་རྫོབ་དང། དེ་ནས་ཡང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ་ཟེར་ད་གཉིས་ཡོད་རེད། Тэгэхээр одоо ертөнцийн одоо үзлийн одоо үүсэд бол тийм ариусан одоо янагуух үнэн одоо тийм ариусаагүй гэх юм а тэр байдлын гэж хоёр ангилжуул одоо хувааж байгаа юм аа. 어, 야, 다 དང་པོ་དེ་ལ་ཡང་ཡུལ་ཅན་ཡང་དག་ཀུན་རྫོབ་དང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ། ཡུལ་ཡང་དག་ཀུན་རྫོབ་དང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ་ད་འཇིག་རྟེན་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ནས་ཡུལ་དང་ཡུལ་ཅན་གཉིས་གཉིས་ཕྱེ་འོང་དགོས་པ། ཡུལ་ལ་ཡང་དག་དང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ། ཡུལ་ཅན་ལ་ཡང་དག་དང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ། ཡུལ་ལ་ཡང་དག་དང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ། འཇིག་རྟེན་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ནས་གཉིས་གཉིས་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр ертөнцийн одоо үзлийн одоо དེ་འཇིག་རྟེན་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ན་ཟེར་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དེ་ལ་ཡང་དག་དང་ལོག་པ་གཉིས་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр ертөнцийн одоо үзэлтний байдлаас нь одоо авч үзээд янагуух үнэн дотроо ариун болон ариун биш гэсэн хоёр одоо хувааж байгаа юм аа. གཙང་མ་ལབ་མ་རེད་པས། གཙང་མ། Яндаг. དེ་མ་རུ་འཇིག་རྟེན་ཤེས་ངོ་ལ་ལྟོས་ན་བཙོག་པ་ཀུན་རྫོབ་ཅིག་དང་གཙང་མ་ཞིག་ལབ་དགོས་མི་འདུག་བ། ཡང་རྫུན་མ་དང་རྫུན་མ་མ་ཡིན་པ་གཉིས་སུ་ལབ་དགོས་རེད། བདེན་པ་དང་རྫུན་མ་གཉིས། Тэгэхээр хуурамч болон хуурамч биш л гэж одоо гаргах юм байна. དེ་མ་གཏོགས་གཙང་མ་དང་བཙོག་པ་ཁྱེད་ནང་དེ་མ་ཅིག་གྲགས་པ་འགུག་འདི་ཚོ་དེ་གོ་ཉན་གི་འདུག་བ། Хуурамч болон хуурамч биш гэж одоо тэгж хоёр одоо хуваана. ད་དེ་ལ་ཡུལ་ཅན་ཡང་དག་ཀུན་རྫོབ་དང་དེ་ནས་ཡུལ་ཅན་ལོག་པའི་ཀུན་རྫོབ་གཉིས་ཡོད་རེད། Тэгэхээр одоо орж байгаа, онож байгаа орон нь өөрөө одоо ད་ཡང་དག་པ་བདེན་པ་དང་རྫུན་པ་གཉིས་ཡོད་རེད། Одоо үнэн болон үнэн биш гэж одоо хоёроор одоо хуваана. ཡུལ་ལ་ཡང་ཡང་དག་ཀུན་རྫོབ་དང་ལོག་པའི་ཀུན་རྫོབ. тэрэн шиг оногдож байгаа орныг ч гэсэн одоо үнэн болон үнэн биш гэж одоо хоёр одоо хуваана. ད་དེ་གསུང་གི་ད་དཔལ་ལྡན་ཟླ་བས་མཐོང་བ་རྫུན་པའང་རྣམ་པ་གཉིས་འདུག་དོ་དབང་པོ་གསལ་དང་དབང་པོ་སྐྱོན་ལྡན་ནོ། ད་མཐོང་བ་རྫུན་པ་དེ་ལ་དེ་ནས་ཡང་ཡུལ་ཅན་དེ་ལ་དེ་ནི་རྣམ་པ་གཉིས་ཡོད་རེད། Тэгэхээр одоо хуурмаг үзэгдэлт дотор нь одоо хоёр одоо үзэлж одоо ангилан хуваана гэж. དབང་པོ་གསལ་དང་དབང་པོ་སྐྱོན་ལྡན་དབང་པོ་གསལ་བ་དེ་ཡང་དག་ཀུན་རྫོབ་རེད། དབང་པོ་དེ་ནས་ཡང་སྐྱོན་དང་ལྡན་པ་དེ་དེ་ནི་ལོག་པའི་ཀུན་རྫོབ་རེད། Эрхтэн нь одоо тийм ариусан одоо ариун юу хуурмаггүй, эрхтэн нь одоо гэм орсон одоо хуурмаг гэж одоо хэлнэ гэж. སྐྱོན་ལྡན་རྣམས་ཀྱི་སྐྱོན་ལྡན་དབང་ཤེས་རྣམས་ཀྱི་ཤེས་པ་ནི་དབང་པོ་ལེགས་གྱུར་ཤེས་རྟོག་ལོག་པར་འདོད། སྐྱོན་ཅན་གྱི་དབང་པོ་དེ་ཚོ་དབང་པོ་ལེགས་པར་དེ་ཚོ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་གོ་ལོག་པར་བཞག་གི་ཡོད་རེད། Эрхтэн гэмтэн гэмтэй гэдэг зүйл нь эрхтэн сайнаар одоо түшиглэн гэмтэй гэж одоо хэлж байгаа. ཁྱེད་རང་ཚོ་དཔེ་རེ་བཞག་ན་བཞག་དེ་མ་གཏོགས་འགོ་ཚུགས་ས་མ་རེད། За энийг нь одоо жишээгээр татаж хэлэхгүй сайн ойлгохгүй юм шиг байна. ང་ཚོ་ལོག་པའི་ཤེས་པ་མང་པོ་ཞིག་ཡོད་རེད་བ་ད། Бид нарт эндүүрэн барьсан одоо оюун зөндөө олон байгаа шүү дээ. དཔེར་ན་མཆིན་པའི་ན་ཚ་ཡོད་པ་རྐྱེན་བྱས་པ་ལ་བརྟེན་ནས་དུང་དཀར་སེར་པོ་སྣང་དུ་ཉིན་དེ་འདྲ། За одоо цөсний одоо өвчнөөс шалтгаалан аливаа зүйлийг шараар одоо хардаг болох гэж. བད་ཀན་གྱི་ན་ཚ་སོགས་ལ་བརྟེན་ནས་གངས་རི་སྔོན་པོ་སྣང་དུ་ཡང་ད་དེ་འདྲ་ཡོད་རེད་བ། Тэгэхээр одоо ད་བད་ཀན་གྱི་ན་ཚ་རླུང་མཁྲིས་བད་ཀན་གསུམ་རྟག་པར་ལབ་བསྡད་རྒྱུ་ཞིག་རེད་བ་དེ། Шараас одоо шалтгаалан одоо цагаан өнгийг хөхөөр одоо харах гэж. ད་དེ་ནང་བཞིན་ང་ཚོ་བེ་མིག་ཆུ་ནང་དུ་ཡིན་དེ་འདྲ་ཡོད་རེད་བ་ད། Тэрэн шиг бид нар нөгөө зэрэглээг ус мэт байна гэж одоо харах гэж. зэрэг ཟེར་ནི་མ་ཟེར་ནི་བྱེ་ཉི་མ་ཚ་བོ་དང་བྱེ་མ་སྐྱ་བོ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་ཁྲར་གྱི་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་དེ་ཆུ་འཁྱུར་འགྲོ་གི་ཡོད་རེད་བ། Тэр нь одоо зэрэглээ гэдэг зүйл нь нөгөө элс болон маш их халуунаас одоо түшиглэн одоо зэрэглээ нь өөрөө ус мэтээр одоо харагдах гэж одоо байгаа шүү дээ. ད་དེ་ཚོ་ཡུལ་ཅན་ལོག་པའི་ཀུན་རྫོབ་རེད། За тэр нь бол одоо оронтон болох одоо эндүүрсэн одоо юу юм а гэж. ག་རེ་ཡིན་ཟེར་དེ་སྣང་བ་རྣམས་སྣང་བ་ན་ཞེས་བྱ་མེད་པ་དེ་སྟོང་ཉིད་མ་རྟོགས་པའི་གང་ཟག་དེ་ཚོ་ཧ་གོ་གི་རེད་དེ་ཛི་ལེགས་ཆོས་མ་ཡིན་པ་ཁོང་ཚོ་ཧ་གོ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད་པ། За тэгэхээр яагаад энэ одоо эндүүрсэн оюун болж байна гэхээр хоосон чанарыг оноогүй будгалж гисэн энэ бол одоо зэрэглээг усаар одоо харж байгаа бол энэ эндүүрсэн юм а гэдгийг таних чаддаг. 네, 포르반에 나 니 게 가 메기 히 뭐 요 За тэгэхээр бидэнд энэ аягийг одоо харж байгаа нүдний ухаан байгаа шүү дээ. 양다 군zo 그랬어. Энэ нь бол одоо эндүүрээгүй одоо янгуу хүн гэж. 포르반 зэги 요런 зэма 나 이 포르반 요 되는 За тэгэхээр энэ аягийг одоо харж байна. Аяга нь харагдаж байгаа шиг байгаа шүү дээ гэж. 세상 다 디 나주 때 하 하고송 나 나야 유신 히바 콜면 히바 들 촉대 마촉 니 도다. За тийм учраас тэр оюун нь өөрөө эндүүрсэн байдлаар одоо үүссэн, эндүүрээгүй өмнөд барьсан байдлаар одоо үүссэн гэж энэ хоёр оюун байна шүү дээ. Ойлгов уу? 촉대 저 다 차지 추주레 거로 추지 문제 때 레 거로. За тэгэхээр эндүүрсэн оюун тэрээд байгаа төрөөд байгаа тэр нь даруйдын нөгөө нөхцөл шалтгаанаас хамаараад эндүүрсэн оюунууд одоо төрөөд байна гэж. 나타라 소비 추야 요래. А өвчин тэргүүтэй зүйлнээс хамаараад тэрийг эндүүрч барих гэж байна. Тэгээ 나 이 기계 잠 다 나 요르. За тэгэхээр гадны янз бүрийн олон шалтгаанаас одоо болоод тэр нь эндүүрсэн байдлаар харагдах одоо байна шүү дээ. 나 За бид нар нөгөө машинд суугаад одоо хурдан явахаар Тэгэхээр нөгөө урган мод тэргүүтэй зүйл нь явж байгаа юм шиг харагдадаг гэж. 차지 모차라 소고 겐시발 때는 그 맥추 소리 마또 행동 요마르. За даруйдын нөгөө хурдан одоо машины явж байгаа нөхцөлөөс нь шалтгаалаад мод одоо яваад байгаа юм шиг харагдаад байгаа болохоос мод ургасан мод одоо явна гэж байхгүй шүү дээ гэж. 제가 За тийм учраас тэр жоншин буюу одоо модыг явж гин гэж одоо энд харсан одоо оюун маань эндүүрсэн оюун юм аа гэж. За тэр нь одоо орон өөрөө эндүүрсэн байдлаар үүссэн янагуу хүнэн. Оронт нь өөрөө эндүүрсэн байдлаар одоо үүссэн. Оронт нь. 요야. 다 텐저와 나와 나 이시 마주바테 돈이 마토 이제 하 고토. Энэ нь бол 정신 조금 요건 나 로 추신이 봐 이제 또 투기도. Тэгэхээр эглийн одоо ертөнцийн хүн хоосон чанарыг одоо оноогүй эглийн ертөнцийн хүн модыг одоо явахгүй явж гин гэж оносон оюун маань эндүүрсэн оюун юм а гэдгийг таних одоо чаддаг. 어테나 인신다 지 가로 지 몇 개 통야 나비 자 고야 마모 고야 자 고바 나 자 요리 속 통와 나 속 요리 소 야 양다 유신 양다 군섭어요. Тэгэхээр бидний нөгөө чихнийхээ ухаанаар юмыг одоо сонсож байгаа, нүднийхээ ухаанаар юмыг одоо харж байгаа зүйл нь нүдний ухаанд харагдаж байгаа шиг оршиж байгаа, сонсогдож байгаа шиг оршиж байгаа тэр нь бол эндүүрээгүй одоо орныг одоо барьж байгаа оронтон одоо орныг одоо баригч болно гэж. тэгээ 겐 텔라 되는 차지 겐 텔라 제마 께보다 니마 차보도 또 даруйдын шалтгаан дээр нь болонгуут халуун, элс тэргүүтийн зүйлээс одоо хамааран ус мэтээр одоо харагдах гэж. тэнэ нөгөө л хурдан явж байгаа зүйл дээр сууснаас нь одоо шалтгаалан мод одоо явж байгаа мэтээр одоо харагдах. За өвчний шалтгаанаас нь болон одоо цагааныг одоо шараар одоо харах, одоо цагааныг одоо хөхөөр одоо харах ч юм уу, цагааныг шараар харах тэргүүтээ өвчний шалтгаанаас одоо үүсэлтэй. За нэг бол одоо нөгөө толь тэргүүтээ зүйлийн тусгалаас нь одоо болон өөрийнхөө дүрсийг одоо тэнд харж байгаа байдлаар нь ч юм. За тэр толинд харагдаж байгаа дүрс нь харагдаж байгаа дүрс өөрийнх нь дүрс одоо болохоос тэр өөрөө мөн үү гэвэл тэр өөрөө биш шүү дээ. Тэгэхээр өөрийн дүрс нь бас өөрөө мөн үү? Тэр өөрийн дүрсээ харчхаад өөрөө гэж бодож байгаа зүйл нь ч одоо яг өөрөө мөн үү биш үү гэдгийг. Тэгэхээр өөрийн дүрс нь өөрийн үндсэнд одоо хурсан байгаа үстэй. Дэ туг марва та. За тэгэхээр өөрийн одоо дүрс нь мэдэрхүүгээр эзлэгдсэн байгаа юу үгүй юу? Нэг бол нөгөө толь нь харагдаж байгаа дүрс рүү одоо юу гэдэг зүүгээр одоо гатгах юм бэл тэр одоо амсан төрхөө одоо үүсэх үү үгүй юу гэж. 어 차지 tě라 되네 때 ngē 소 인 삼야 다 되네 다 망고 용고 다 비기 셔만도 삼야 되네 가 셔도 삼야 집 깔보리 향마로리 향 삼야 그 차리 лэтang ёрва. Тэгэхээр даруйдын шалтгаанаас нь одоо хамааран нөгөө зэрэглээг ус мэтээр одоо харах. Одоо хөх өнгийн цагаан өнгийн зүйлийг хөх өнгөөр одоо харах. Одоо бас даруйдын шалтгаанаас нь болоод цагаан зүйлийг шараар одоо харах тэргүүтээ тэр нь үнэхээр тийм шараар байна гэж эндүрсэн оюунууд одоо төрдгөө. 그래서 цама 시기 게 저게 드레제게 고 게 시발 때는 추이도 요르바. Тэр нь болонгуут бол гадны нөхцөл шалтгаан, даруйдын нөхцөл шалтгаанаас нь хамааран тэр зүйл одоо үүсэж байна. 다 대추주단 차지 겐시 주도 яг 신고야 계신 뭐. Тэгэхээр тэр нь эндүүрсэн зүйл юм шүү. Эндүүрэхдээ ийм даруйдын шалтгаанаас нь болоод ийм эндүүрсэн зүйл одоо үүсэж байгаа юм аа гэдгийг зөвөр таньж мэдэх хэрэгтэй. тэр 도관 도샤 해당 콩 ꯉ 차지 겐시 주 다 ша. За тэрнээс одоо муугаар одоо авч үзэх юм бол нөгөө уур, шунал тэргүүтээ зүйлний хүчинд одоо автагдан одоо нисванисын одоо даруйдын нөхцөлийг одоо болж байгаа байдал. 다 녀모게 차지 겐시 발라 빈 비기 남도 그 조지 다온데 때는 가시 한 이 통로 가시 는 이 통로 다 되는 연구요. Даруйдын нисванисын даруйдын нөхцөлөөс нь одоо шалтгаалан тийм атгаглан барих байдал хүчтэй үүснээс нь болоод зарим нь болонгуут тэнгэр мэтээр одоо үзэх, зарим нь болонгуут бугшилан мэтээр үзэх байдал үүсэж байгаа. 가시 한 이 통로 칼라 사야 단 도야 가도 нэмэ чалами хядо 된대. Тэгэхээр тэрийг тэнгэр мэтээр үзснийг нь болонгуут бол явж байсан ч хоол идэж байсан ч үргэлж л өөрт нь илд одоо үзэгдэж байгаа юм шиг одоо бодогдох. тэр 노샤 хямад юнруг Тэр үйлсэд үнэхээр тэр нөгөө уурын одоо шуналын эрхэнд автагдах болно. 내가 나기 가 카히 빼 저 мүти мэнжа кун нин цавхэр яун контрол тэр 용고요. За зарим нь болонгуут тэр хүний нэрийг л сонссон төдийхнөөр өөрийнх нь бараг одоо уур хүрч зүрх нь салгалах байдал одоо үүсэх гэж. 오요 차지 겐 때는 미지 나와나 나 이 샤도 요르마서 오요 니 요 А үнэхээр бодит байдал дээрээ бол нөгөөх нь нөгөө зэрэглээг одоо ус мэтээр одоо үзэж байгаа шиг даруйдын шалтгаанаас нь болоод тэрийг тэгж айхтар байд бодоод байгаа болохоос үнэхээр өөрийн мөн чанараасаа бүтсэн цаад зүйл нь бол тийм биш юм аа. 다 딘디 주투서 야호 지 마 히바 있는 때는 동안 미바 소스는 저투야 요 말이 데바 줍세 약테 요아 말 고 동안 데바 주소로 봐 데바 그런 논진 또 요 말이 봐. Одоо тэрээс. За энийг л ингэж зөв таньж барьж чадахгүй бол зовлон гэдэг зүйлийг ч арилгаж одоо чадахгүй, үнэлэхүү амар амгалан гэдэг зүйлийг ч одоо бүтээж одоо чадахгүй гэж. Харин эсрэгээрээ зовлонг нь амгалан байна гээд эндүүрсэн бодлоор түшиглэн одоо үйлдэгдээд байгаа шүү дээ. Тийм учраас амгалан гэдэг зүйлээ амгалан гэдэг байдлаар нь зөвөөр таньж барьж чадаагүй гэж. дева 그런 통둔 양가서 데바 싸 dungal 차도 요래. Тэгэхээр dungal 데바 зинэ тэккө ёгдог. Бидний одоо амгалан гэж одоо бариад байгаа зүйл нь бол зовлон зүйлийг амгаланд эндүүрснээс нь шалтгаалан тэрний хойноос хөөцөлдөх одоо болж байгаа юм. ང дүн тэ танга 뭐 든데 다 니 마모 니 내가 나주도 니 주 내가 마히 마히 나 тэнэ дэхи дүпсэ дунгар сэлсэ та юм амэ. Тийм учраас одоо орших ёс одоо наад талын орших одоо ёс харагдаж байгаа одоо ёс болон цаад талын оршиж байгаа ёс гэдэг зүйлийг зөвөөр одоо таньж барьж чадахгүй бол зовлон гэдэг зүйлийг ч арилгаж одоо чадахгүй, амар амгалан гэдэг зүйлийг ч үнэлэхүүгээр одоо бүтээж одоо чадахгүй болно. 니 주 삼노 협차보 다 삼노 당 디도 롭종시 바 마이바 소소 용와라 끼네 아 땅 오네 데 삼시 용도를 다 끼고 요로. Тийм учраас энэнд одоо ингэж олон талаас нь шинжилж одоо судлан судлахтай хамт суралцсан тэр зүйлийг өөрөө ажиглан одоо шинжээд амсан мэдрэхүй төрөх хүртэл нь тэрийг үйлдэх хэрэгтэй юм аа. 어 텔라 때네 텐데 만주바시네 약사 저. Duksa maji na shoo nyamlen se tere. Тэгэхээр эндүүрээгүй байдлын оюуныг одоо төрүүлэхээс нь одоо төрүүлэн одоо үйлдэж үнэхээр зөвийг одоо хийж чадах юм бол тэрийг номыг одоо үлдэх гэж хэлнэ. O tā sū samno tā sū kini tā su ten tā xi khora ma ji ten rewa me ba ya tā taba xi 지 히보 지 야셴 시 동지 세네 тэнд кале ка Тэгэхээр өөрийн сэтгэлийн ямар байдалтай оршиж байгаа байдлыг зөвөөр одоо таньж барихгүй байж тэнд цаана нэг одоо өөр зүйлийг шууд одоо бүтээгээл тэгэл тэр нь одоо хамгийн одоо зүйл төгс зүйл болчих юм шиг одоо бодвол тэр нь бол маш одоо том эндүүрэл одоо байх юм аа. 내가 때 사 고데. Жоохон одоо анис болсон зүйлийг ойлгож байна уу гэнэ. Тэ тухайн сагд тэ. Жоохон одоо тээнэгэлзсэн сэтгэл төрж байна уу гэнэ. 다 지 견자 식 동원에 지 삼노 땅에 지 노 삼소 지 녹 Үнэхээр нэг сонин зүйл байна шүү. Сайн бодож л одоо үзмээр юм байна. Сайн бодож л одоо үзэхгүй болохгүй юм байна шүү гэсэн оюун төрж байна уу үгүй юу? 다 그 За ингэж төрж чадчихвэл энэ их сайхан чухал юм шүү. 잠베 바오 제다라 젬바 다 군도 상wo 데 데 teda kunje jesu dalo shir gewa deda tamshi rabdu tuzu ki gwe gyawa tamshi je ngowa kangla shunzu ngo dagen gewe tsawa di gun kyang sangbo chu she rabdu ngo kare rawe korwe shingam pendang dewa malu ju sere ziwa tenzi gyamtso ye kyabe senten padu tenju Kyewa kundu yangda lama dang dharmi shukye pela lu sadang lamje yunten rabzong ne doze shangye kumbang yundo shangze pa dang shushin kyawa dang jesu ye rang kushin suru gewa shungse dake shi sangwa tamshi zowe changshu shenpo.